Нийгмийн даатгалын шимтгэл төлдөггүй ч гэсэн Simple танд зээл авах шинэ боломжийг санал болгож байна. Та ашигладаг банкныхаа дансны хуулга эсвэл банкны нэвтрэх хэрэгээ Simple аппликейшнээр оруулаад 5 хүртэлх сая төгрөгийн зээлийг авах боломжтой. Та яг одоо Simple аппликейшнээ татаад байгаа газраасаа зээл ирэхээ шалгуулаарай. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг Simple-ийн Facebook пэйж болон 1828 дугаараас аваарай. Үеийн Холливуудын одож чадах хүмүүс хараад тэгэж асуусан. Би уг өнөөдөр нөгөө ягаан хавчаар зүвж ирэх хэрэгтэй байсан байхгүй. Би уг тэрийг дааж барчаар ирж. Харахад нөгөө том шиг амар нөгөө имтэл байхгүй нэг амар ингэдэг нэг шалчигнаад байдаг байхгүй. Эхний тэмцээнд орч бүү юм болчих уйлж унж чадвал. Чиний ч надад амар харж байгаа юм чинь намайг алчих гал гацчих. Тэгэж уйлал барилдахгүй гээл амар. Гаднаасаа амар том биетэй хүчрхийг харагддаг боловч жижигэн зэрэгтэй юу ч хийж чаддгүй гэж боддог. Яг өөрөө хүчийг юусэн мэддгүй л байсан юм байл л дээ. Тэгэл хавцсан гэхдээ толгойн үзсэн гэхдээ зүгээр юм мэдэрч байгаа. Яна ингэж суулж байгаа юм болов крашлсан оролцогч байгаа юу. Тэгвэл найз охин гэдэг ямар гэдэг вэ? Хүнд дурлцаа гэдэг ямар гэдэг вэ? Цэнхин эмгтээлгээсээ бүр амар эмгтээлэг бүр хоолойны мөнгөний өөрчлөгдөд юу ярьж байгаа юм баг хөлбөмбөгийн чадвар алдна гэж ярьдаг тий. Намаа нэг хүүхдүүд нь амар шоолоод идэх гэсэн юм. Мөндөр болохоор тэмээгээд тэр надад бүр амар хүндсдэгсэн заяа бүр ингээд амар надад ингээд таарах гутал олддгүү яг манай найзуудын өмсч байгаа шиг тийм гоё ягаан өнгөтэй амар таарах гутал олддгүү өсөд тогтмол би амар гоё зурдаг гэсэн. Бүжиглэх амар дуртай байсан. Түс алерцээ ёо өвчтэй юм байсан. Одоо яг бацсан амар дарамтанд бэлтцсэн юм шүү гэсэн. Жодогоор нэг жоохон ойр дотноор ярихтаа нэг галаасаа гэж боддог. Заримдаа гал хасахгүй шүү дээ ёо. Камерын дээр юудаас гараагүй катлагдсан. Гэтэ ингээ яг энэ хэсэг нь гарсан бол гоё юм даа гэж бодож байгаа юм нэг юу вэ? Одоо үзэгчдэр дэс үзээгүй. Манайс дээр үзэгдсэн амар ясантай хоорондоо жоохон маргалцсан те гээд. Энэ орсон бол гэж юу? Тийм, орсон бол санаа зовжсэн нөгөө нэг би яа хит юм бэ? Хилээцээ гээ би бүр орилжсэн тэр гурав тэр л бас уур хүрс амар урс. Тэгээ гурав ах руугаа нэг арай ойрлоод яана гэж бодсон. Тийм дандаа бид бүжигсэн байхгүй. Тэр нөгөө 8 гой бүжигсэн байхгүй бид хоёр. Тэгсэн чинь хасаа хийсэн байдаг яасан баг тийм харж байгаас таа. Аа толцоод нь шүү дээ гэж. Тэгэл аа тийм. Ойлгох. Hi dear Hot Mic Diaries. Энэ удаагийн шинэ дэвтэр дээрээ би бичих гэж байгаа хүн бол Азиас өрөн байна. Баярлаа. Намайг өөр зарлцуулсанд баярлаа. Урилгыг маань үнэхээр гоё хүлээж авсанд зөндөө их баярлаа. Баярлаа. Тэгээд баг шууд бичингүүт нь тгий гэжсэн баха тийм. Тийм надад амар гоё нэр хүндийн хэрэг байсан. Өмнө үзэж байгаад яачсан аахгүй нүггүй үзээд өнгөд нэг амар нэг тухтай суугаадсан аахгүй ингээд нэг хөнжил ингээд ахрыг энэ ч бас ингээд суугаад юм бол гоё ихтэй нэг найзтайгаа ярьж байгаа юм шиг нэг тэгээ бүх юм ярих бас ингээд ярих гоё ихтаа гэж бодожсэн чинь бичингүүт нь тгий гэд бүр хизээс ажилтаа байсан ч гэсэн тгий. Амар гоё. Хоёлаа тэний өмнө уулзсан штэ. Тэгэл би ингээд төрүүлж угаасаа би энэ танд хоцордог байхгүй. Тэгээ хоёлаа хоцроод ирсэн нөгөө ярьцаагасаа. Гэтэ би хоцорсон. Тийм тэгээд би ингээд заашгүй ямар ч би төрүүлээд ирчлээ гэд төрүүлээд хүлээж явах надад тухтай байдаг. Тэгэл амар догтлол амдар нүдээс харж үзэж байгааг болохоор за ханаас ирэх бол ямар хувцтай бол тэгэл орж ирэнгүүт таних байгаа гэл. Тэгэл анхаарч надад яг Холливуудын хоттой уулзж байгаа юм санагдадсан. Нэр ингэсэн юм ярьж байгаа ч тийм. Тэгэд би ингээд хоёлаа им VIP өрөөнд орох уу яах вэ хөөс яах юм гэлэнгүүт үеийн Холливуудын одож чадах хүмүүс хараад тэгэж асуусан. Гүй гэж. За ер нь подкастынхаа форматыг хоёлаа нэг гэс би тайлбарлаад өгье. Өдрийн тэмдэглэл шиг зүгээр л ингээд өөрийнх нь тухай яриулна. Зүгээр л Адя гэж ямар хүн бэ гэдгийг гоё айгуу таньмаар байгаа. Одоо ганцхан нөгөө тамирч Адя, physical Asia доорсон Адя биш. Зүгээр л ямар эмгтэй байдیں۔ гэж. Би нэг асуулт хэлчихсэн санаж байна уу? Нэрээ, насаа, хоббигоо, карьераа дуртахгүйгээр өөрийгөө танилцуулах үлээгээр танилцуулах бай. Гаднаасаа амар том биетэй хүчрхийг харагддаг боловч жижигэн зүрхтэй тийм хүн байна гэж. Яа жижигэн зүрхтэй гэж. Би ч амар аимхаа шүү дээ. Аимхаа. Тийм тэгээд амар зөөлөн харахад хүмүүс ингээд ширүүн гэж хараад байдаг байхгүй юу? Гадаад яг зүмдээс арга ширүүн тэгээд амар зөрөгтэй бас юу ч хамаагүй яа гэж бодод. Гэтэ нэг яг үндсэн дээрээ яг тийм биш. Амар аимхаа юу ярьж байгаа ганцаараа онохгүй шүү дээ гэрэл. Харахад үнэхээр айхгүй юмар байхгүй бүх юмас. Тийм үү. Одоо яг хамгийн их айдаг зүйл нь юу вэ? Савжнууд ах. Одоо үнэхээр аим санагддаг тэд нэр. Тэгэл одоо аалз малц харуул
Ээжээ гээл тэгэл. Хоёлаа одоо бүр ихнээс нэхлэн Аа. бүр төрхөөс нэхлээд одоогийн адья. Тэгээд ирээдүйн адья гэж ярина. Хоёлаа тэрнээс өмнө адьягийн өнгөрсөн амьдралыг нэг үгээр илэрхийлгээвэл Юу ч хийж чаддгүй гэж боддог гэсэн. Юу ч хийж. ягаад Би бас чаддгүй гэсэн юм байна. Ер нь нэг эхлээд нэг оролдож үзээд болохгүй би болчихдог байна. Би тэгсээр гад ингээ бүр ингээ хаагаад иддэг гэсэн. Тийм болохоор юмыг хийж чадахгүй гэж боддог гэсэн. тэр юу ч чаддаггүй биш, юу ч чаддаггүй гэж боддог. Тий боддог. Тэгээ би чод бодонгуудаа ингээ зузааг авчихдаг гэсэн. Тэгвэл одоогийн адьяг Одоогийн адьяг л бүх юмыг хийж чадхаар өөртөө маш сэтгэлтэй. сэтгэлтэй. Сэтгэл зүй болон би бичлээ бүх юм хийж чадхаар. Эндээс одоо өөрт юу чадахгүй гэж боддог байсан болон одоо юу бүхнийг хийж чадах гэдэг одоо юм шилжилт байгаа шүү дээ. Энийг яри бага нас гэж яв. Өврөн аймгийн Баян улсанд төрсөн. Гуруулаа дээрээ нэг ихтэй дараа нэг эрэгтэй. Бага насны нь ямар хүн өнгөрсөн бэ? Яг одоо санаж байгаа хамгийн анхны дурсамж гэж байна уу? Бүх насны. Бага насны тий. Тийм. Надад нэг юу санагдаад идэв. Цагаан сар нэг гэр орноо цэвэрлээл тэгэл яг ээж нэг бидэд үгүй ер нь жил болгонд гэдэг байсан бах ингээд шинэ орон хэмжлийн даваа төвсөлдөг гэсэн. Ихс бид эхчүүд ирж хойлох нь хойл амтдаг гэсэн. Бид нар чинь нөгөө нэг насны зэрэг jaах учраас ер нь шууд чийгээд нэг амар юу тэрсэн үссэн болохоор бид чинь байнга унтдаг. Тэгэл нэг шинэ нэг юм нэмэр идэгсэн нэг. Тийм өнөр бүр амар санагддаг. Шинэ даун өнөр. Тий яг тэгэл өглөө нөгөө нэг айл гисэн. Тэр мэрч бүр амар догдолцсон. Тэгээд тэрнээ яг тэр нэг өнөрийн мэдхэд тэр догдолсон гэдэг мэдрэгдээд идсэн амар гоё. Дүүтэг 12 насны зүрхтэй гэж л үү? Тий. За тэгвэл 12 наснда дүүтэй болох юм байсан юм нэрээ. Надад л амар гой санагдчихсан. Тэнгүүд нөгөө нэг найзууд байгаа ш тэр 12 настай байхад минь найзлдаг байсан найзууд маань тэгэл ингээд бас нэг манай найзын ээж нас манай ээжтэй ойролцоо төрсөн бохгүй юу. Тэгээд доороо нэг эмгтэй дүүтэй байсан. Тэгээд дахиад эрэгтэй дүүтэй болчихсон бохгүй юу. Тэгээд тэр найз маань гэжсэн байхгүй юу. Дургу биш нэг жоохон дүүтэй ах амар хэцүү. Жоохон төгшөө гэдэг. Тий төгшөөгөөд байсан болохон тэгсэн чинь би тажид 8 баярлаад гэсэн нэг шинэ юм гэдгийг хинтээ адилхан боллаа. Ээжтэй болов надтай болов гэл амар догдолж байсан. Тэгээ одоо айлын баг байж байгаа айлын дунд болох одоо юм том ихч болж шít. Тэр үед яг яаж исэн бэ? Амар хэцүү байсан надаа яа. Бүх юмыг би хийгээд байсан. Яагаад өмнө нэг амар ирэхээс би нөгөө багада нөгөө нэг ээж аавд ирэхээс ли аавынхаа ах дээр өссөн баггүй. Тэгээд ихч маань болохоор эмээтэй унтдаг. Би болохоор аавынхаа ахтай унтдаг гэсэн баггүй. Тэгээд яг нөгөө аав шиг өссөн. Бага насны ер нь ямар хүн өнгөрсөн бэ? Одоо аавынхаа ах дээр өсдөг гэсэн шүү дээ. Аав ээж нь одоо хот руу явдаг байсан уу? Яг өссөн гэж хэлэх нь бас буруу юм байна. Яг ингээд байсан. Гэтэ ойрхон, арай ойрхон. Гэхдээ ер нь яг аав шиг хүн байдаг байсан. Зүгээр л тийм аав ээж дээр байдаг байсан ч гэсэндээ нөгөө өдөө янгууд нөгөө зуны амралтаараа ч юм уу ихт би тэр очингууд тэгэл яг нөгөө нэг аав шиг ингээл амар ойрхон. Ер нь аав шиг хүн байдаг манай аав яах. Хүмүүс нэг юм байдаг шүү дээ. Ээж гэж байгаад тэснэ том ээж гэл нэг юм авгаалдаг нэг ээжтэй өөр аавтай байдаг. Тийм л юм шүү дээ. Тийм байсан. Ер нь багада одоо нэг өдөр нь ямар хүн өнгөрдөг гэсэн бэ? Одоо ийм хичээл сургуулгүй үед одоо дүүтэй болохоос өмнөх үе ч юм уу тэр айгуу сонирхолтой санагдаж байна. Нэг өдөр үү? Тийм. Одоо тоглолдог дуртай тоглоом ч юм уу гэрээ ажил хийхдээ яадаг, ихчдэг яаж гэрээ ажил хаваалцдаг ч юм уу. Тэгэл гэрээ ажил зэрэг зэглэгчтэй тэгэл бөө хэрүүлсдэг юм өөрсдөө. Бөө хэрүүлсдэг. Ингээд нэггүй өнлөхгүй. Тэгээ угаасаа орой ирээд ээж би тэрийг алахыг мэдж байгаа учраас бид тэр тэгэл хүлээлсдэг ялзуулдаг гэсэн гэр. Тэгэл тоглоол нөө найзтайгаа уулзна гадаа гарч тоглоно тэр чинь өдөр зөнгөө тэр гэрээ ажил хийхгүй шүү дээ. Тэгж яаж байгаа л ээж аав хоёр ажилтаа үед бол би тэр өдөр зөнгөө нэг тоглож моголж байгаа л. Тэгж байгаа л тэгэл ээж аав ирэхээс өмнө гэлсэн бог гэл юмаа цэвэрлээл. Ямар тоглоом хамгийн их тоглох дуртайсан бэ? Яг бар би жоохон хүмүүсийн нэг эмгтэй тоглодог тоглоомод байна. Гэтэ би ях нартайгаа амьд тоглодог. Тийм. Тэгэл манай нөгөө үеэл охин байдаг ус. Ерөөдөө яг миний энэ ярьж байгаа юм дандаа нэг зуны амралтын юм талаар санагдаад байна л да. Зуны амралт хөдөө байх юм. Үеэл яг 3 ихтэй 3 эмгтэй байдаг гэсэн юм. Үеэлийн 3. Тэгээд ахнаар идэгсэн. Тэгээд үеэлийн манай ихтэй цэцүүний охин байдаг гэсэн. Тэгээд тэр бид 3 эмгтэй тэгэл ингүүтээ тэр хоёр маань тэнцээ тэгэл амар тийм эмгтэйлэгтэй хувцсамжсэл өсөд тогтмол надад тэр сонирхолгүй зүгээр тэнцээ ахнартай тэнцээ тэр бар морин дэлэндээ тэр мориунаал тэгэл явдаг гэсэн. Гадуур сонирхолтой. Ер нь адья жоохон ямар хөвтэйсэн бэ? Одоо ангийнхан дундаа биш. Ер нь яг юм тусдаа
яг ангийнх нь одоо ангийн сурагч адьяа гэдгээр биш. Одоо юм бичимхий эсвэл амир хөдөлгөөнтэй сахилахгүй ч юм уу. Хөдөлгөөнтэй сахилахгүй бол байхгүй. Яг л дараахан л тийм нийлдэг хүмүүс дундаа ингээд юм яриад нийлцдэг. Тэнгүүтээ нэг нийлдэггүй хүмүүс дундаа дараахан чимээгүй байждаг. За одоо л бага нас гэр бүлийн харилцааг нэг хэлж ярьлаа шүү дээ. Одоо тэгвэл сургуулийг нэрээ. Бага анги дундаа яг ямар хичээлдээ дуртай хөвтэйсэн. Тийм мэдээж биеийн тамиртай дуртай байсан. Тийм угаасаа гэрээсээ биеийн тамир авч явна гэдэг юм зорьсон байсан юм шиг. Одоо бодоход ихч маань те толоогоор явна гэдэг. Би болохоор биеийн тамираар явна гэдэг. Том болоод одоо ийм өрөөдөлтэй болно, инкисэн тхийсэн гэж боддог гэсэн бодол нь. За мэдээж ямар цагдаа байдаг гэсэн надад цагдаа болох мөгөдөл. Тэгээд би нэг жоохон ингээд ер нь том битэй хөвтэйсэн. Ер нь цэцэрлэгээсээ нэг биеийн нэг томрох уу тийм бас нэг амар нэг гэлтава мэдрэгдэс нэг толгоо ойлгонд тийм хөвтэйс аахгүй. Тэгээ ер нь ингээд өсөөл 5 6 дугаар ангид ороод тэгэл байжсэн чинь надад ингээд таарах гутал олддгүү. Яг манай найзуудын өмсөж байгаа шиг тийм гоё ягаан өнгөтэй амар таарах гутал олддгүү. Тэгэл яг эргэжтэйчүүдийн ярьзмаар шилжиж байгаа байхгүй би яг харахгүй эргэжтэйчүүдийн тэр өнгөрөө шилжиж байгаа байхгүй ягаан өнгө хаяад тэгээ би бодсон би яг гуталчин болоод өөртөө таарах гутал хийж өмснө. Одоо гоё бүсэн гутлаад өмсөж чадчих байгаа зү тий. Өмсөж байгаа тэгээд одоо юу илбэг болцсон байлээ. Бас ер нь бас том өмсөн шүү дээ эмгтээчүүд дундаа. Тэгэл яг гоё таарсан гутал таалагдсан гутал асуухаар хамгийн дэтлэн төчөө гэд. За зүгээрээ гэд. Сургуультай ямар хөөсөн бэ? Одоо ангийн найзууд одоо анхуд аим хамт олонтой болж үзэж байгаа шүү дээ. Тэр үед ямар байсан бэ? Ер нь л амар чимээгүй л хөтөд. Тэр үед ингээл яг тийм одоо би болохоор яг нэг хүнтэй уулзаад олон хүн дунд ороод ямар мэдрэмжийг би мэдрээд одоо яг ийм мэдрэмж байна да. Тэр үед надад тэр нь би тэр мэдрэмжээр санахгүй амар хэцүү чийсэн юм мэдгүй. Гэхдээ зүгээр л ямар ч хэлсэн дугаал үз суучдаг л хөтөйсэн. Нэг илүү залаа хөтөлбөр хийхгүй хүнтэй танилцахыг хичээдгүү ч юм уу тийм л. Би зочдоосоо бас ингэж асуудаг байхгүй юу? 10 жил одоо сурч байхад ангийн хүүхдүүд ингэж харьцуул надтай гоё байдаг гэсэн. Харин ангийн хүүхдүүд ингэдэг надад муухай байдаг гэсэн. Тэгээ адилхан багш нарын одоо загнахтаа ингэж загнадаг нь муухай ингэдэг нь гоё гэсэн ч юм уу. Тиймэрхүү дурсамжууд юу байна? Тэгэхээр ангийн хүүхдүүдээс эхлэв. Ангийн хүүхдүүд яаж харьцуул гоё байдаг гэсэн бэ? Яаж харьцуул муухай байдаг гэсэн бэ? Гоё харилцаа гэдэг чинь тэгэл гоё шүү дээ ер нь тийм ингээл найрсан харилцаа гэл. Намаа нэг хүүхдүүд нь аим шоолоод идэх гэсэн юм байна. Өндөр болохоор тэмээгээд тэр надад бүр амар хүндсдэг гэсэн зэйг бүр үнхээр амар. Тэгээ тэнгүүтээ би ингээд одоо ингээд бодоод тахаар ингээд аахгүй. Хэцүү гэл ингээл мэдрэмж хаалгаас ингээл тэнгүүтээ би ингээл хүнтэй ярилцах ч юм уу ингээл айлах гарах гал тэгтээ яг шууд нэг буруу зөв гэл шууд өөртөө ингээд ярилцдаг байхгүй. Тэгсэн чинь буруу тэр хүмүүсийн буруу гэсэн нэг өөртөө ойртуулахгүй болсон. Одоо ботход одоо би бол тий тэр хүн намайг тэгсэн зүгээр би өөрөө нөгөө нэг хувийн мэдж байгаа би юун дээр юу гаргаж байгаагаа мэдж байгаа ч юм уу тий наалдахгүй тэр үе чинь тэгээд яах юм надад ингэ хэцүү санагдаад л юм тэгэл ээжтэй нэг гэрийнхний нэг хэлдгээс юм баха мэдгүй зүгээр л тийм байсан хэлэхгүй эгчтэй бас хэлэхгүй шоолцлаа угаасаа л өндөр байсан л та тэгтэл надад амар хэцүү байсан тэр нь одоо адяг одоо өөртөө итгэл нь хэр нөлөөсөн бол тэр амар нөлөөсөн баха тийм болоо шууд ингэ л шууд юм өөрийгөө барьдаг болсон баха юм чинь 10 жилийн дээр шал тасалж. Тэр үе яаж давж гарсан гэж боддог вэ? Ямар бодол толгоонд нь ингэж хамгийн хэрэгэлдэг байсан бэ? Тэгвэл байх л юм байх гэж боддог байсан баг. Угаас ингэж хийх гэж юу? Тий. Ингээл нэг давж гаргаж юм уу тий тэр өмнөд өөдөөс өөргөө мөрөөд та нар яхаар энэ өөрөө нэг тийм биш болохоор тэгэл нэг жоохон эвгүй мэдрэмж аваад тэгэл жоохон байсан болохоор гүнзгий юм боддог байсан баха. Тэр үедээ хэцүү болон тэгэл гэртээ очиж багтдаг юм тий. Найзтайгаа тэр гадаад толцоод багтдаг юм. Тийм байсан. Ер нь жоохондоо сая нөгөө эрэгтэй хүмүүстэй тоглох дуртай гэж хэлсэн шүү дээ. Ах нартайгаа тоглолт моголдог гэдэг. Тэгвэл тэрнээс өөр одоо хичээлийн хажуугаар хийдэг дуртай зүйл, хобби ч юм уу өөрийнхөө одоо дуртай зүйлийг таньж авсан. Би нэг бүжгийг нэрлэх гэдэг юм л да. Тийм тэгээд нөгөө нэг бүжигээ бас за бүжгээ ярьж болно. Хажуугаар надад би нөгөө юу аим зурдаг гэсэн юм. Плаж нөгөө ингэ. Тийм үү? Тийм өсөй тогтол аим зурдаг гэсэн. Одоо тэр зургууд нь байгаа юу? Тэр зургууд магадгүй хөдөө гэрт байж магадгүй. Сая гин саналаа. Юу хийдэг байсан бэ гэсэн чинь гэртээ яг би тэг зэг зурдаг гэсэн юм. Өсөй тогтол би амар гой зурдаг гэсэн. Гэтэ яг нэг гарын төтөө хүмүүс идэх гэсэн нэг амар гой зурдаг бүр нэг л нэг тийм биш байсан. Зүгээр нэг ямар ч өсөй тогтлыг би амар зурдаг гэсэн. Яг хажуудлаас нь яг. Одоо яг санаж би нэг тэрийг марцаж байсан. Тэг зурдаг гэсэн. Тэгээд бүжиглэх амар дуртай байсан. Монгол үжигийн дугуулна гэдэг гэсэн. Найз ангийнхаа хүүхдтэй. Тэр өстө амар гойсон.
Хэдтэйсэн би тэр? Чи одоо хэдтэйсэн бэл 10 11 настэйсэн бэл үү? Бүжиглэх үеийн дурсамжийн яг. Яг анх бүжиглээд яг юу нь гоё юусан болоод гэд ингээд нэг чатаад байсан болохоор амар гоёсэн. Тийм үү амар эвсэлтэй байгаад байсан болохоор нэг энийг ингээд хээ гэх юм хийгээд байсан болохоор гоёсэн. Тэгэл ахаал бүжинд орсон чинь нөгөө найзтаас хамаагүй өндөр байсан. Тэгэл нэг жоохон бас юу мэдрэмж бас авч ирсэн. Яг үл нэг ингээд бүндээ ингээд нэг бахамтлаг болоо бүжиглэх хэр чинь нэг дундын нэг юм байгаад байгаа байхгүй бас. Тэгэл бас эндээс бас нэг жоохон өндөр тэндээсээ жоохон бас иччихсэн. Тэгэл ерөөхдөө барилдах болсон. Нөгөө 9 дугаар ангиа төгссөн. Тэгэхэд барилдах гэдэг хот руу ирсэн. 9 дугаар ангид ч одоо өсвөр үе эхэлсэн байгаа шүү дээ, тий. Өсвөр насны одоо өсвөр насны сэтгэл зүй, шилжилт ямар хөө байсан бэ? Амар ингээл хүнд гэлтэй ингээл дахиад нэг юм шинэ ирж байгаа юм шиг мэдрэмж өсдөг байсан. Би тэгвэл бөл байдаг. Нэг л амар ингээл твшилт рүү орж байгаа чинь ингээл шал өөр хүн болж байгаа юм шиг ерөөсөө тийм мэдэрдэг байсан. Нөгөө хийх өсвөр насны хүмүүс чинь ингээл гинт амарч болчихсон дээ. Эсвэл ингээл гинт сэтгэл өөрчлөлт амьдралыг ингээл өөрөөр харж мараад тийм байхгүй зүгээр ингээд маш тайван. Тийм. Тэр нь юу нөлөөсөн юм бол харин одоо ингээд өсвөр насны хүүхдүүдийг ингээд хараад хараа ингээд амар өөр ингээд бодолтой байгаа байхгүй ингээд тэгээ зорилго нь тодорхой болсон. Амар мундаг байгаа байхгүй. Одоо ингээд хараад хаа би чи ерөөс тийм байхгүй. Яг л ээж авъя л хүүхдсэн. Өөр л ээж аавтыг ингээд тийг нь өөр ерөөс шинийг ингэж боддог ус. Яг л нэг хийж чаддгүйгээ боддог гэсэн юм. Тэрнээс болсон баг. Тэгээд ерөөсөө өөрийгөө нэг ингэж өөрчлөе ч юм уу те өөрчлөсний өнөө дуртай гэсэн юмас дуртай гэж хүлээн зөвшөөрдөг байсан. тэгээд аав ээжигээ сая зөндөө ярьлаа шүү дээ. Ер нь аав ээж нь яаж хүмүүжүүлсэн бэ? Тэр аягүй сонирхолтой. Тийм үгүй гэсэн юм арил хүмүүжүүлсэн те. Тэгж болно. Тэгж болохгүй гэдэг зүйлэр. Тэр нь надад тест үнэхээр зөв хүмүүжил юм шиг санагддаг. Тэгж болохгүй ингэж болохгүй гэдэг хүмүүжил чинь. Үгүй бол үгүй тийм бол тийм. Одоо аав ээж магтахдаа одоо яаж одоо магтдаг, харилдаг байсан. Тэснэ зэмлэгтэй яаж зэмлдэг байсан бэ? Хүмүүсийг нь хараад хахад ингээл амар юу байгаал ингээл өдөр болгоо ингээл тэврээлтэй ингээл мундаг шүү ч юм уу те ингэж хэлдэгсэн. Манай ээж авал тийм байхгүй би зүгээр нүднээс нь хараад мэддэг. Амар бахархаж байгаа гэдэг нь хараад. Ойлгох. Аав ээжээ тийм арцыг хизээ хамгийн анхаарч ирсэн бэ нэрээ? Барилдаж эхлэхээ юм харсан баг. Тэгэхдээ тэрнээс өмнө бол намайг үйлдэл болгоноос нэг зөв үйлдэл хайх гэдэг нь шүү дээ. Тэгдэг байсан л да. Гэхдээ яг тэр нүдийг бол барилдаж эхлээл харчихсан бахархаж байгаа. Завсралмаар аял хэлж болно шүү дээ. Завсралч. Тэгээ. Аав ээж мэжээр хаг өвлөөд идэж би нэг аав ээжтэй нэг үргэлж ингээл хайртай шүү аав ээж ингээд ингэдэг. Тэгтээ би ингээд үйлдэлээс нэг ингээд амар хайрлцаг мэддэг болохоор ингээд тэр ч юм уу ингээд дандаа нэг мэдрэмжээ ингээд дараад байдаг болохоор зүгээр юм хангууд ингээд тэр мэдрэмжүүд нь гарч ирээд идэх бах. Тэгээд л үлээд идэх бах гэж би бас өөрийгөө дүнсэн шүү дээ. Нөгөө айгүй талархаж байгаа тийм юм байгаад байгаа хэ. Тэрийг нь байгальдгүй те. Тэгээд ингээд хэлэхээр угаасаа нөгөө нэг нялуун байж үзэг болохоор ингээд яг ингээд угаасаа аав ээж эрхлэн тэнгуүтэй нэг нялуун байгаад идэв чинь нэг зарим гэр бүл ингээд баян ингээд тийм биш болохоор аав ээжтэй яаж эрхлэх вэ? Айгүй сонирхолтой байна надад. Би чи нөгөө нэг гэр бүл тэр ер нь жоохон нөгөө нэг амар хүний инээлэгдэг төрлийн хүн байхгүй. Тэгэл ингээл ээж ингээд гэл ингээл би ээж яг аав ээж дуртай байгааг би мэдээд авах гэдэг юм. Тэгэл жоох хөвч эрхэлдэг юм шүү. Тий, жоох хөвч. Тий, ингээл ирэл ятгаатай ингээл. Тэгээд одоо тэгтээ баг том болсоо баг тгийг юм биш. Тэгэл үнсүүлэх нь л эрхлэх болж тээ. Медаль авч ирэл үнсүүлэл тэмцээнд явж ирж үнсүүлэл. Тэр нь л эрхлэх бас нэр ойр дээж авч эрхлэх юм тий. Эрхэлнэ гэж. Одоо нэг эрхлүүл намайг яах юм бол таах юм болов. Аав ээжээ яаж эрхлэлтэй ажаа? Зөрүүлээд эрхлүүлдэг үү? Эрхлүүлж ийсэн үү? Эрхлүүлнэ шүү дээ. Би чинь тэгэл наачтай гоё шүү дээ. Амар хөөрхөн биш дээ та мөр. Юу яриа та гэдэг амар хөөрлөө. Тэгж л нэг тэ яриагаараа та наачтай гоё шүү дээ гэдэг. Тэрнээс биш тэгэл нөгөө нэг амар ингээл эрхлүүлэх юм баг. Одоо яла юу яри? Нөгөө хотод ирсэн. Одоо сайн ингээ хөдөөгийн амьдралын ярьсан байгаа шүү дээ. Тэгээ хотод яг яагаад ирэх болсон бэ? Хизээ ирсэн бэ? Барилдуулъя гэдэг байсан л та нэг ойр дотны хүмүүс маань. Тийм тэгээд зүрж дээгүй би тийм болно гэсэн надад бодлоохгүйсэн. Тийм тэгэхээр нь тэгээд барилдаад үзье. Тэгээд хотод очиж үзье гэдэг бот руу 14 наснда. Яа хөксөж 14 настай да. Хөгсөн үсийг ярьчих 14 наа.
14 наснда. Насандаа ч шиг. Яа хөшөө сонирчлаа. За. Миний ингээ ихт үрээд байгаа юм. Ганцаараа хотод ирсэн үү, гэр бүлээр ирсэн үү нэрээ? Гэр бүлээр ирсэн. Яг намаад агаад гिचтэйс. Тэгээд ээж аавтайгаа хамт ирсэн. Тийм. Ихчтэйгээ дүүтэйгээ. Тийм. Ихч маань нэг сургуулийн төгсдөөс яагаад байсан. Төгсөөгөөс 10 жилээ. Тийм. Тэгээ би 9 төгсөөд тэгээд дүүтэйгээ. Дүү маань төрөг байсан юм байна. 14-тэй төрсөн шүү дээ. Тийм солиорцсон явчихсан юм байсан. Мод ихэд юм лээ. Тийм. За хотод ирэх ямар байсан бэ? Одоо тэрнээс өмнө ер нь хот руу хэр ирж буцдаг байсан бэ? Нэг бас тийм амралтаараа нэг иддэг байсан. Зүүнийхээ амралтаар нэг ч юм уу заримдаа ирдэг ч юм. Тийм байсан. Тэгээд яг хуу айдл хийсэн л та нэг тэнцээ нэг бас ингээл хүмүүс нэг жоохон өндөр мөндөргээд нэг надаа эвгүй мэдрэмт төрүүлээд идэг байсан. Тэгээд тэнгуүтэй намайг одоо шинэ орчин ямар байх бол гэдэг эндээс л амар хайжсан. Ер нь тэр одоо хөдөө байгаа Адя тэгээ хотод ирсэн Адя одоо ингээ нэг юм зүгээр сургууль сурах биш юм ирээдүйн карьераараа сурж байгаа шүү дээ. Тэр үед яг одоо бодол санаа үг үйлдэлт нь ер нь яг яаж өөрчлөлт орсон бэ? Спортын төв сургууль орсон байхгүй. Одоо 10 дугаар ангиас орно гэсэн төгсөөд тэгээд өглөөний хичээлээс суучаад оройн бэлтгэлтэй ордог байхгүй. Тэгэл өдөржингөө тэгэл хүмүүс тэгэл яг нэг хүмүүс яг шинэ хүмүүсийн дунд орж эхэлж байгаа юм лээ. Тэгэл шинэ найзтай болж जैन. Тэгэл тэр дундаас ч тэгэл хүмүүсийн нэг характерыг мэдчихээн. Яг хүмүүс яг ямар зан гаргадаг юм бэ те гэл ингээл миний мэдгүй зан гаргаж ирээд те хүмүүс ийм зантай гэдэг юм уу гэл тэгэл найзтай болоод тэгэл найзуудынхаа гэр мэрхэл ингээл бас өөр гэр бүлийн хүмүүжлэхээс байдаг би чинь нэг өөрөөрөө л төсөөлдөг гэсэн гэр бүлийн орчин тэгээ чавтай харьцаа тэгэл яг өөрөөрөө боддог гэсэн чинь шал өөр орчин яг ингээл орж ирэхэд тэгэл ер нь тасна л да тасаал найзтай болоод тэгэл ингээл яг тэр дундаас сайн найзтай болоод одоо 9 дугаар ингээд төгсөөд гэр чинь нэлээд бас том болцоо орж ирж байгаа шүү дээ. Жудо болон чөлөөт гэх байгаа шүү дээ. Яг яаж сонголтоо хийсэн бэ? Тэр одоо энэ за ингээл барилдана гэж хэлж байгаа байхгүй. За яг жудо мэдчихээн те гэл ерөөдөө аим судлахгүй шүү дээ. Ерөөс надад тийм судлах надад амар хамаач байхгүй. Зүгээр барилдана. За. Тэгээд барилдаад ингээд ирээл спортын төв сургуульд ороод тэгээ юугээ багш нартайгаа уулзаал тэгэл хувцаа гэдэл ээж битрийг олсохгүй. Тэгэл ээж битэр хуцаах гал нэг спортын төв нэг доор нэг бахан дэлгүүрүүд өгөх байхгүй спорт бразартай. Тэгээ ороод нөгөө нэг зарж байгаа гэсэн энэ жудо энэ жилүүч. За жудо шууд хувцас хараад за жудо жилүүд арай чадахгүй. Хувцаар нь. Тэг хүмүүс л гар бодохтаа ингээл яг энэ одоо энэ илүү таалагддаг болохоор зүгээр л ингээ хувцаар нь. Тий зүгээр л хувцаар нь. Гэтэ тэр нь зөв сонголт. Зөв сонголт гэсэн маш зөв сонголт. Тэгээ ер нь одоо аав ээж нь ер нь гэл эргэн тойрных нь барилд гэдгсэн гэж байгаа шүү. Тэр нь ч гэсэн одоо юм зөв зөвлөмж байсан гэж хүлээж авдаг. Тий, үнэхээр зөв зөвлөмж байсан. Нөгөө ер нь манай хамаатнууд бүгд хэлдэг. Барилд. Тэг яг нэг одоо яг бодсон чинь амар дарамтанд барилдсан юм шүү гэсэн. Бүх хүн барилд хийжсэн. Тэгээ нуусаа надад өөр бодол авахгүйсэн зөрөх надад ямар ч шалтгаан байхгүйсэн. Тэгвэл хэрвээ одоо ингээд спортын тамирчин болоогүй тэгээ барилдаагүй байсан бол одоо ийм ажил, ийм карьертэй одоо ийм сургууль сураад ч юм уу. Тийм юм бол байгаа юу байхгүй юу? Байхгүй. Надад баг төсөөлөгдөв шүү дээ. Яг нэг зарим хүмүүс асууж л идэг л та. Жодоо барилдаа гэдэг. Тэгээд ямар ч нэг юм төсөөлөгдөв шүү дээ. Аюу. Жирийн нэг ажил хийгээ явах юм болов уу? Ер нь тэгээ яг спорт бол яг ингээд хүнийг бол нэг амар төлөвшүүлдэг юм билээ яг. Ер нь одоо ингээд өөр ингээд хараад байхад ингээд хүмүүсийг бол хараад байхад амар төлөвшүүлдэг. Одоо яг өөрөө нөгөө барилдыг сонгоог байгаа шүү дээ. Гэрэн тарих хүмүүс үлдсэн. Тэгээ яг дөнгөж сургуульд ороход ч гэсэн тэрэндээ нэг дурлаагүй. Яг хизээ дурлж эхэлсэн бэ. Энэ гоё юм биш. Ваа ямар гоё хурдан хичээлд очихсан хурдан бэлтгэлээс ингээд дурлж исэн юм. Гэтэ би нэг хүмүүс ингээд ямаа ингээд гисэн чинь би нэг дарамт гэснээр үлбэлж авахгүй. Яагаад тийм байдлаа бидлэлт ямар байж гэдэг. Гэхдээ яг шинэ орчин надад жоохон эвгүй санагдажсэн ч гэсэндээ тэгэл ингээд хийх гээл те оролдоол хажууд ингээд заах хүмүүс багш нар байгаа даа тэгээд зөвлөөл тэнгуүтэй дуртай болсон мэдээж ялгалт аваад айгуу дуртай байсан баг те эхний тэмцээнд орч бүү юм болчих биш өөлж унжаал барил амар уус амар гэж хэлчихсэн шүү дээ. Өөлж унжаал багш цаг налс юунаас найдгийн тэгээд уус нэг би ч нэг том битээс нэг хүнд чинь шууд барилж байгаа шүү дээ. Шууд баг зэнд барил том зэнд барилдаж эхэлж байгаа. Тэгэл надаас том хүмүүс байна те надтай үеийнх юм тэгэл надад чинь надад амар харагдаж байгаа юм намайг алчих гал авчихсан. Яаж өөлөл барилдахгүй гэлээ. Би тэрийг ярьж марахаа надад тэ өмнө ярихаа надад амар хичмээ санагддаг гэсэн байхгүй.
Тэгсэн одоо буцсан чи амар гой хөвгөлтэй санагдаж байна. Өнгөлөх брэнд ичид дэрийг багш ярихаар чи ингэж өөлдөг гэсэн чинь хүмүүс их барилдах та би тийм ичид гэсэн. Тэг яаж явсан бол тэр чи амар зэрэг гаргасан байж таас. Тийм амар зэрэг гаргасан. Тэгээд нөгөө нэг плед хожигдсон шүү дээ. Тэгэл хожин тэгээ сүлдээ медаль авдаг болно. Тэгээд ирэнгүүт чи хүн яа харахгүй ингээд дуртай болт юм гээ. Тэгээд жоохон хор шартай тэгээд нэмээд өнгөд нь би тэрийг заавал дараа ялан ч юм уу те. Бэлтгэл дээрээ тэгээд ингээд ер нь амар дуртай болж ирсэн. Тэгээ өөртөө ихтэй болж штаас би яаж чадах юм байна тэгээд. Тий нэг шартай. Тэгэхдээ нөгөө хүмүүсийн яг нийл гаргадаг шарт биш. Далд. Жоохон өөрийгөө хэмнэлэх гэдэг талтай. Ингээд яагаад чадахгүй юм бэ? Хүмүүс чадаад штэ гэдэг талтай жоохон шартай. Эсвэл нөгөө шууд ил тийм нэг шартай хүмүүс нэг мэдэгддэг шүү дээ. Тийм биш. Хараад нэг 50 байж байгаа хэрнээ дотроо жоохон өөрийгөө бих гэдэг. Одоогийн аж яг бүтээхэд яг юу нөлөөсөн гэж боддог вэ? Одоо аав ээж ч юм уу гэр хүмүүжил эсвэл хөдөө өссөн гэдэг ч юм юу гэж бодож байна. Гэр бүлийн хүмүүжил тэгээ дээр нь спорт чудаа яг намайг энэ одоо яг энэ байгаа бүтээхэд амар нөлөө үзүүлсэн. Тэгэл яг одоо ингээл өсвөртөө барилдаж эхлээл өсвөрөөс хасагдана, залуучууд барилдаж эхлэнэ, залуучууд дээрэл яг шинэртэйгээ барилдаал тэгэл ирэнгүү чи нэг өөрийн нэг зориг модлог шал өөр болоод ирчих шүү дээ. Тэгэл ингээл улсаа оруулахсан гэж боддог гэсэн улсаа оргоо болж юм. Залуучууд улсаа оргоолж юм. Тэгээ тэнгүүдээ одоо энэ шгшээд орж үсгэсэн гэл те. Тэгээ шгшээд орлоо гэл тэгэл ингээл амар гоо дэвшлэн ингээд яг ингээд яваад исэн болохоор надад тэгэл яг энийг бүтээхэд үл яг жодоо гэдэг зүйл бол маш том гүйцэтгсэн. Тэгээ хүмүүсийн харилцаан дээр гэр бүлийн хүмүүжил маань гарч нөлөөтэй. Жодоогийн хамт олноос нэрээ яг ямар байдаг вэ? Одоо жодоогийн найзуудтай байх, хамт олонтой байх, бие бидэгээ барилдаал одоо ингээд нэг нь амжилт гаргаад ялаад бие бидэнд баяр хүргэх юм уу? Тэр нөхөрлөл ямар байдаг бол? Тэр нөхөрлөл үнээр гоё шүү дээ. Бид чинь нэг л нөө адилхан зорилготой тэгэл амар хэцүүгцэн юмудыг даваал гарч байгаа. Тэгэл тэнцээ нэг медаль авах чинь амар гоё. Тэр нөхөрлөл бол гоё. Тэгээ бид чинь нөгөө нэг хаач басан хамтдаа. Одоо бэлэл гарсан хамтдаа, тийш явсан хамтдаа тэгээ бүгд хамт байдаг болохоор угаасаа тэгээд бүгднийг мэддэг те ям хизээ баг бие барих бод тэгэл угаасаа яг л гэртээ байдаг юм шиг л байж байгаа. Тэгээ түрүү физикал хийжэд ингэдсэн шүү дээ. Монголчууд юу идэж уухаараа багада яасан болохоор одоо ингэ ийм амар хүчтэй байдаг юм байна гэд яг ажиагийн зүгээс юу гэж бодож байна. Тийм дээр болохоор ондоошлол гэж яриад байсан шүү дээ. Энэ бусад тулсуудаас юугээрээ өөр байна гэх. Тэгээд мэдээж манай монголч одоо барилдааны хувьд те бүхний хувьд бол нөгөө яаж нэг нурууны тамиа сайтай гэж ярьдаг аахгүй. Тэр нь тэгэл угаасаа монгол хүндээ өдөө нутагт төссөн бол тэр бас нөлөөлөх баг. Тэгээд ондоошлол гэдэг бол үнэхээр яг өөр байдаг юм биш бусад орнуудаас л. Ягаад ч юм яаж нэг тамиртай те нэг цуц шүүч юм шиг те бид нар чинь нэг монгол гэд ингээд хүмүүстэй гэдэг шүү дээ нэг амар яг тэр бол яг үний юм бэл яг нэг толгойд ингээд орчдөг юм бэл авахсан монгол шүү дээ хэдүүлээ. Нэг тиймэрхүү нүү даалгавар дээр нэг физикал эйжийн даалгавар тэр бол тэгэл яг л монгол шүү дээ. Яг гэд бодож байгаа гэсэн дотроо ингээд гарч байгаа санаанд нь хүртэл ингээд амар гоё юм чинь ингээд нэг зөв тактика барьж аваад ч юм уу. Physical Asia-гийн ерөнхий ивент тэтгэгчээр ажилласан HDX брэнд Монголд албаа ёсоор дэлгүүрээ нээлээ. HDX нь Higher Dynamic Experience гэсэн үгний товчлол бөгөөд спорт хувцас, fitness gym wear, lifestyle wear хувцасны брэнд юм. Солонгосын зэрэглэлийн тамирчид төдийгүй Азийн шилдэг тамирчдын сонголт болсон тус брэнд нь физикал 100-д оролцсон алдарт тамирчидтай хамтарч дасгал хөдөлгөөн спортыг дэмжин ажилладаг. Хийцлийн хувьд биеийн галбирт тодтогсон эсгүүртэй, орчин үеийн тренд загвар дизайнтай, амьсгалдаг өндөр чанартай материалаар хийгддэг учраас бэлтгэл хийхдээж өдөр тутам өмсгөдч тохиромжтой. Дэлгүүрийн хаяг Тара центрийн 1 давхарт дэлгэрэнгүй мэдээллийг Instagram хуудасаас аваарай. Юу бэлтгэлийн үеэр аав ээжийн оролцоо хэрэгсэн бэ? Дэмжлэг. Тэгээ ерөөхдөө нөгөө өөртөө манай аа маань уусаа нөгөө Монгол бүх юм бүхэд дуртай. Тэгээд ээж маань бас надад намайг амар дэмждэг байсан болохоор тэгэл ерөнхийдөө миний нөгөө нэг арын арт талын ажлуудыг бол амар сайдаг. Бүх юм хийдэг. Ер нь бодоод их ер нь юу яхаас яг барилжиж эхлэхэд л хийдэг бас. Одоо хүртэл тэгэл яаж ийж те юу хэрэгтэй вэ гэдэг бүгдийг мэднэ. Тэгээ энэ үед ингэ өглөө хідэн цагч явсан ээж маань өглөө хоол хийж өгнө. Тэгэл бүх юм ч тэгэл нэг жоохон ингэ дэлхий авраг гэдэг ирэнгүүт чин дэр чин миний хуц муцыг ихгээд бүх юмар нь тэнцээсэн тэгэл аав чин тэгэл юу гээл юу тавьцсан хиймрийн сан тавьж мавьцсан тэгэл ингээл гэр бүлээрээ л ер нь хичээдэг те ээж одоо миний амжилтын төлөө ихчтэй ихч маань байна. Яг хамгийн том фэн биш те шууд утгаараа. Тийм шүү дээ. Бүр тэрсэн.
өөрөө иймэрхүү юмд ингээд цаг зарцуулаад хүн бэлтгэлдээ нэг ингээд зарцуулах цаг ингээд багсан шүү дээ. Тэнгүүд ингээд чи бэлтгэлдээ анхаар аав ичээр арын даажи гэдэг юм ханчиг байд юм шүү дээ. Тийм. Эсвэл тийм. Чи жоосо бэлтгэлтэй юм чи ингээд нэг илүү юм чи ингээд үг тэгээд ерөөсөө тэгдэг. Анхнаасаа тийм байсан. Би бүр тэнд нь баярлаад идэв шүү дээ. Тэгэхгүй болохгүйгаас нөгөө миний нөгөө ажил жудаа тэгэл бас өөр нөгөө нэг гэрээ ажил мэл байгаа шүү дээ. Чи ингээд өгөөж ээж аав намайг ерөөсөө тэгдэг. Тийм болохоор ч манай ихч жоохон гомддог тэрэн дээр намайг л тэгээд ах юм. Энийг юм дойлээ чигээл. Тийм тэгсэн ч гэсэндээ тэгэл яг намайг яг дараатал тэгэл батлаа гэж тэгэл манай ихч. Сүүл нөгөө хоёлаа уулзахад аав чинь нөгөө хөдөөчсөн байсан тэгсэн шүү дээ. Тэгээд тэр нэг хэсэг хугацаанд нөгөө ганцаараа байхад ямар байсан бэ? Амар хэцүү байсан. Тэгэл хоолундаа өөрөө бэлтгэлж амар хэцүү. Ээж угаасаа намайг хоолунд яаж чадахгүй гэд мэдчихэж байгаа учраас баахан бууцыг хүлдээгөө төгцсөн. Тэгэл тэг бууз эцээр гал ээж авыг ирсэн дээ. Төрөө нөгөө юм гэсэн штэ. Айгу жижигэн зүрхтэй, айгу аимхай, айгу гомддог гэд. Тэгээд ер нь тэр нь жуудаа дээр нь яг яаж одоо нөлөөлдөг гэсэн бэ барилдахт нь. Тий хатуу бай гэж хэлдэг байсан. Эхлээд яхаа өсвөрт ингээл өөрсгөө өмтөл барилтан те ингээд тасаад ирээд тэгээд эрэнгүүт яг шгшээгийн тамирчин болж ирээ. Тэгээд тушаа тэмцээнд явахад бүр том хүмүүс. Тэгээд тэр болгонд л өөртөө яг ингээл өдөр болгол ерөөдөө алцдаг л та ярих юм болно. Тэгээд сүүл би нөгөө нэг юм болгонд нөгөө нэг амар сөртөөлөж авдаг. Гэл ингээд идэг. Тэгэл нөгөө нэг юм болохоор л ээжээ мэжээ гэдэг тэгэхээр сүүлдээ багш. Одоо наа цагаа байл. Одоо чанга биш шүү. Яг чанга биш шүү биш нөгөө нэг тиймэрхүү зан чинь яг нэг зориг орцсон яг тийм үчээ яг наад занчаа гарч ирээ те алдаа гарахгүй гэж багшиг тэр үед хэлдэг байсан баг л та. Тэгээ намаа зөв шууд ингэ бойл гэдэг юм би гайхаад би ч нөгөө нэг харахад нөгөө том шиг амар нөгөө эмгтэл байхгүй нэг амар ингэ нэг шалчирнаад байдаг байхгүй. Тийм бол багш нөгөө нэг тийм шалчгар байлгамааргүй байдаг гэсэн. Яг бол энэ зоригтой байлгах гэдэг өмнөөс нь би шалчирнаад хахаар тэгээд яг хэлж байсан баг. Тэгэл багшийн мэлэнгүү тэгэл явж байгаа шүү дээ. Тэгэл уйлаа. Түрүүн чамаа нөгөө ярьж байгаа надад ийм оржлээ. Alter ego гэж байдаг шүү дээ. Одоо чинь айгу том дуучид дээр байдаг. Beyoncé-гийн Sasha Fierce гэдэг. Beyoncé яг ингээд тайзан дээр байхгүй, одоо дуулаагүй, клипэнд тоглоогүй байгаа үедээ яг Beyoncé-гоор байдаг. Яг тиймэрхүү юмн дээр Sasha Fierce гэдэг дүрээ гаргаж ирдэг. Тэнгүүд Азиа ингээд түрүүн жижигхэн зүрхээ тэмцээний өмнө ингээд ингэчдэг гэдгийгсэн шүү дээ. Одоо хүчтэй шүүгээд чамд ийм одоо alter ego гэж нэг зүйл байгаа юу? Одоо нэг хүчтэй хувилбар байгаа. Тэгээд төсөөлжсэн үү? Тийм. Одоо сая хэлсэн чи харин гэж бодлоо. Тэгээ яг нүднээс угаасаа харагддаг л та. Нэг барилт нэг одоо барилтаа дуусаад хожсон ч юм уу хожсны дараа нэг бэлшин үзэхээр яг нүд нэг бүр ингээд нэг юм болцсон байдаг байхгүй. Зарим үед тэрийгэ гарах гэж амар гэсэн. Эний чинь нэг бид жодоогоор нэг хоёр татнаар ярихтаа нэг галаасаа гэж ярьдаг байхгүй. Заримдаа гал хасахгүй шүү дээ. Йоо амар хэцүү. Тэр мэдрэмж амар хэцүү байхгүй. Яг ингээд хасахгүй шүү дээ. Заримдаа бүр ингээд яг нэг туйлцсан байдаг байхгүй ингээд. Нэг шүдэн зураа тасдгүй шүү дээ. Бүр ингээд сүулдэ хугараад нөгөө шүдэннийх нь ингээд юм ингээд бүр галасаад юм байхгүй шүү дээ. Яг заримдаа тийм болсон баг. Тэр үед яг галаасах шаардлагатай болдог. Газтаач хассангүй гэдэг бид нэр сүлээ ярьдаг байхгүй тэнцэний дараа үнэхээр хассангүй гэдэг. Тэгээд ариг ч масаалаа ч юм уу те тэгэл. Тэнд юу нөлөөлт юм бол ямар үед айгүй амархан асах уу? Ямар үед хэцүү асах уу? Бэлтгэлжилт баг. Тэгээд сэтгэлд бас сэтгэл зүг. Тэгээ мөрөөдлийнхөө зорж байгаа чинь дондоо бас нэг сэтгэлийн тэг имзэглүүлэх зөндөө асуудал байгаа шүү дээ. Гэр бүлийн асуудал. Тэгэл одоо нөгөө чудаа үздэг пенүүдээсээ ч юм уу тиймэрхүү юм байгаад байгаа шүү дээ. Тэгэл тэр мэр заримдаа амар нөлөөлдөг бах те ингээд чи нөө жоохон дарах мэдрэмж нэгсээ тэг өөргөө нэг жоохон үнэлж чадахгүй болоод ирэнгүүт нь гал насахгүй байх. Асахгүй байдаг. Тэгэд тэр одоо яг гал асцсан байгаа нь хизээ унтардаг бай. Одоо яг тэмцээн дуусаа шууд ингээд тайвшраад яг өсөл хэд хоног яг юм галтайгаа байдаг. Яг дуусаал тавьсан. Одоо ингээд өнөөдөр орой жингээ үзүүллээ гэхэд одоо маргааш барилдаа шүү дээ. Барилдаа яг өглөө яг ингээд босоод яг ингээд төвлөрүүлэх хэлдэг байхгүй. Ер нь би бол гэдэг юм ингээд тас юм бэлдээл тас ингээд юм бэлдээл очоод би ялаагаал барилдааны үлгээл хожоол ингээд за медалийн төлөө бол ингээд яг ингээд өөр юмд ямар ч нэг одоо хүн амтантай мааз илүү үг хэрэглэхгүй. Ингээд ер нь тэгтээ тамирчин болгон хөндлөлтөө. Миний хувьд л яг тийм болоод ингээд тэр чин тарих ингээд ажиллалаагаас ингээд алилах ингээд тэгэл яг барилсан дараа амар толгойддаг. Яг бүх юм дуусны дараа. Тэгэл ингээд толгой бүр ингээд гав гэдэг. Тэнгүүдээ нөгөө нэг барилдаад медаль авцаад тэр өвдөлтийг мэдэрч амар байгаа байхгүй. Яг нэг тэгээ болсон заалнаасаа буудлын руугаа явах тэр юу буусан автобусын дотор ингээд мэдрэгдэг байхгүй ингээд медаль авцсан. Тэгтээ толгой өвдсөн. Тэгтээ зүгээрээ гоё мэдрэмж. Тэгээ яг нэг амар хожигдол авцсан дээ. Өөрийгөө нэг бат хожин ингээд амар ихтэй гараад хожигдох үед тэр толгой өвдөж амар хэцүү.
юу гэнтэй ч юм ярина. Тэгэл гэнэ бид чинь нэг хизээ саяхгүй зүгээр гараа чи юу яриад байгаа юм зөндөө юм бүтчихэд ингэ дээрээ тэгэл заа тэгэл мартчих. Одоо яг толоонд боддог гэсэн шүү дээ. Одоо ингэ боддог бодлоо болцчихлоо. Одоо чинь ингэ яг ингэ баян хэлдэг те. За хүчтэй байна ч юм уу эсвэл юу ч чадна ч юм ингэ нэг юм хэлдэг шүлэг шиг юм ч юм тиймэрхэн байгаа юу. Батаж хэлдэг яг тэмцээний өмнө өөртөө хүчтэй зөрөгтэй байна гэдэг хань жоохон дарамт ус гэдэг. Зүгээр би нэг дуу сонсдог нэг мэдрэмж байгаа бас барилдах гэдэг байгаа гэдэг тэнгууд ингээл дуу сонсоол өөрийнхөө нэг ингээл мэдрэгдэг аахгүй бүр ингээд байна. Тэг заримдаа яг ингээл би ч ингээл толоо дотроо л яг ингээд цогцолж байгаа аахгүй юу. Тэг яг ингээд цогцолдог гэсэн үг аахгүй яг тэр нэр тэг юу сонсомоор юу ямар дуу сонсвол тэг зүгээр байна. Тэг заримдаа бүр нэг юу болцдог бүр нэг Монгол тэг яг адууны тухай дуу тэг төлөө бол ч юм уу тэг тиймэрхүү дууд ингээл хиймэр сэргийх дуунууд бас сонсдог заримдаа шал өөр гэл яг мэдрэмжээсээ шалтгаалах. Яг заримдаа бол дарамтлах юм байга л да. Тасгийг дарамтлахгүй л засахгүй юм чинь мэдхгүй бол болохгүй шүү дээ. Тэгэхдээ ихэд өөрийнхөө мэдрэмжээр ингэмээр байдаг. Тэр нь надад нэг амар хөдөлгөж хүртэл. Монгол эмэгтэй хүний хүч гэхээр яг адягийн толгойд юу гэж бодогдож байна? Энэ яг ямар ойлголт юм шиг байна? Юу хэлээд байгаа юм шиг байна? Энэ биеийн хүч юм уу? Одоо сүүн цагаан сэтгэлийн хүч юм уу? Эсвэл өрөв сэтгэл юм уу? Нөө физикал ээж дээр сэтгэлийн хүчээр давна штэ гэдэг хаа. Тэр үг мөн миний ерөөс уран сан ерөөс байдгүйсэн. Сэтгэлийн хүч гэж үг. Хизээч хэлж үзэж байгаагүй. Тий ер нь ингээд нэг хэлдэг үнэ гэдэг штэ ингээд угаасаа байдаг ингээд тийм үг л биш байсан байхгүй. Тэгээд яг хүч гэхээр яг хүчийг хуримтлуулахад угаасаа одоо бэлтгэл хийн те нэг ингээд зөндөө юм байгаа шүү дээ. Зүр сэтгэлийн хүч гэхээр нүг чадна гэсэн өөртөө итгэл юм бэл. Тэр итгэл нь болохоор бэлтгэлээс ч юм уу те чиний хийж байгаа хүчээ хуримтлуулж байгаа нь шалтгаална. Хүчил зүгээр шууд үүсэхгүй баха. Сайн сэтгэлийн хүчийг сайн байлгахын тулд ер нь сэтгэл зүй амар өндөртэй байх хэрэгтэй. Тэг юу ч яриад байгаа. Тэрийг бол амар солилцлоо. Би ингэж ойлголоо. Монгол эмэгтэй хүний хүч гэхэр сэтгэлийн хүч нь өөртөө итгэлээс гардаг, өөртөө итгэл нь бэлтгэлээс гардаг. Яг юм дараалтай. Яг юун дээр хүчтэй баймарын тэн дээр ингээд бэлтгэл хийгээд байвал угаасаа хүчтэй болно. Тийм. Толгоогоороо байна уу, биеэрээ байна уу? Ялалтын мэдрэмжийг ярьсан шүү дээ. Одоо яг ялагдсан үедээ ер нь сэтгэл санаагаа яаж дээр түлдэг вэ? Ингээд одоо юу гэдэг амар ихтгэлтэй байсан тэмцэнээсээ ялагдаа за боли гэдэг ер нь тиймэрхүү бодол орж ирдгүү. Одоо ганцхан найзуудаас ингээд дэмжлэг ирэхээс гадна өөрийгөө яаж буцаж ингээд босгож ирдэг вэ? Тэгтээ ялагдал бол амар хэцүү л дээ. Төвлийн зөвшөөрөх хэрэгтэй юм бэл ялагдал. Тэгжээ захиж ах юм бэл. Би нүг сүлэм шүрдэг гэсэн байхгүй. Яагаад гэл. Юунаар алдчих вэ? Тэг яагаад гэдэг гэсэн. Тэг хамгийн гол нэг ялагдлаас гарах нь ерөөсөө юм бэл. Ялагдлыг бүлэм шүрэх хэрэгтэй. Ялагдсан шүү дээ. Чи ялагдсан. Үгүй хэлэх хэрэгтэй. Чи ялагдсан. Дараа одоо яах вэ? Яагаад ялагдчих вэ гэж биш үү? Тий. Яагаад чи ялагдсан? Дараа яах вэ те? Дугаас нөгөө асуудал одоо бишэлэлж одоо дэр те чиний алхаа нь ямар байсан ингээл чиний хөдөлгөөн ямар байсан болохоо чи ямар алдаа гаргаад тэр хүн хийгээд ингээд чамаа хожоо гэдэг тийм уусаа багш нартаа тийм ярьж гэхдээ ер нь л энэ ялагдлаа яг өөрөө хүлэмжшэрх хэрэгтэй юм билээ. Тэгжээж ахиж дэш явах юм. Тэгэхгүй тэр ялагдлаа ингээд байгалах юм. Одоо ингээд тамирчин хүмүүдээс олимпик зорж байгаа. Ингээл эхлээл яг жижигээс эхлээл ингээл хишээ яваа тамирчин болол гаднаа тэмцээнс медаль аваад тэгэл олимп зориул тэгэл амар олимпиад орохоор болоо тийм ерөөдөө 23 онд ерөөдөө олимпиад орно гэдэг ер нь тодорхойсон байхгүй юм. Тэгэл ингээл тэгэл ингээл амар хичээж авахгүй ингээл өмнөхөөс илүү хичээгээл дургуут яа бэлтгэл яаж хийнэ гэсэн тиймэрхүү үед байсан гэсэн ингээл хичээгээл яагаад гэж болохгүй би чинь олимп явах гэж байгаа гэх ингээл амар ингээл хичээгээл тэгэл нэг олимп туссан чинь ингээл бүнгэл бүх болгоцсон. Мэдрэмжүүд амар хоосон. Тэгээд ахад эхлэхсэн чинь амар хэцүүсэн. Ахаа барилт хийсэн. Гэтэ яг миний нэг дотор болохоор нэг шууд ингээ болиё гэсэн юмс орж ирэхгүйсэн л да. Зүгээр л ахиж эхлэх хэцүүсэн. Бэлтгэлээ хийгээл ахт ингээл нэг л сул нэг л хоосон. Тэгээд яг ингээл дараагийн олимп гээл яг ингээл та тухамсарт маань байгаа юм л да. Ингээл тэ ягаад ингээ хичээн гээл тэгсэн ч гэсэн ингээл хэцүү юм билээ. Яг тэр үед яг олимпийн дараа сэргэж чадахгүй байсан болохоор хүн яг нэг том юмсны зорьсны дараа жоо амралт хэрэгтэй гэж бодсон. Хэрэгтэй юм шиг байна лээ. Шууд өргөсөлөх биш үү? Тий шууд өргөсөлөх биш. Нэг ядаж нэг тэгээ юуч бодохгүй ингэж гоё аялал чад ирэх юм уу те ингэж нэг бүр тас холдох хэвээр өмнө хийжсэн юмудаас бүр холдох хэвээр юм шиг лээ. Би болохоор нөгөө дараагийн тэмцээн орох юм байсан. Олимпийн дараагийн тэмцээн орох юм байсан. Бэлтгэлийн шаардлагатай болсон. Тэгээ тэр яг дундуур яг би нэг 7 хоног гэртээ амарсан байхгүй гэртээ. Яг гэртээ
тэг бичсэн чинь надад physical age-ийг санал ирсэн. Тэгээ тэр үед ингээд бас нэг юм хүсэдсэн бохгүй өөрөөсөө нэг шинэ юм яг олимпиад дараах сэрэлт болохоор шал өөр зүйл болсон. Тэнгүүтээ өмнө олимпийн өмнө болохоор нөгөө нэг яг ингээд юм хийгээл тас ингээд юм хийгээл яваал ийсэн дундуур нэг үүр хийх хэрэгтэй юм шиг. Хөгжүүлэх хэрэгтэй юм болов гэсэн тийм бодол орж ирсэн. Тэгээ тэрний дараа яг олимпийн дараа яг нэг ийм амралтын байдалтай тэгээд нэг жоохон сэтгэснэ хоосон байх үедээ physical age санал ирсэн. Тэгээ бас аюу гой сэргсэн. цаг хугацааны үед гой таарч тий. Ажигийн ер нь нэг өдөр ямар хүн өнгөрдөг яг таг бэлтгэлгүй үеийг ярил сур чөлөөтэй завтай амарж байгаа үедээ нэг өдрийг яаж өнгөрүүлдэг вэ? Тэгээ түрүүн бас хэлсэн шүү дээ. Нэг том тэмцээний дараа ингээ өөртөө амралт өгөх хэрэгтэй байдаг. Дуртай амаар хичээлээд аялж үзэх мөцөх ч юм уу. Ямар гэдэг вэ? Ямар байсан бэ? Зүгээр амархыг л хичээдэг. Гэртээ зүгээр амархыг л хичээдэг. Тэгээ кино үзэх юм. Тэгээ бид чинь нөө бэлтгэл мэлтгэлтэй үедээ нэг цаг 32 цаг кино амар үзчих. Би тийм амарч юмар байхгүй. Тийм болохоор нөгөө нэг яаж гоё амар гоё. Би нөгөө нэг тийм нэг хайр дурлалын кино амар дуртай байхгүй. Тийм ингээд би нэг амар гоё хайрлсан дээ. Тийм кино амар дуртай. Тэгэл өөлж мөлж үзэх амар дуртай. Тэр нөгөө заримдаа нөгөө нэг миний нөгөө мэдрэмжүүдийг гаргаад идэг болохоор тийм ойлгох хэвээр тэгээд тэр нэг үзээд ойлгох гоё шүү ч юм уу те. Нэг киногоо ахин дахин тавч үзэх ч юм уу те. Дуртай киногоо тэр тэгжэл ер нь өдрийг өнгөрөөдөг. Тэгээд яг хуу ер нь л гэртээ хэвддэг те. Зүгээр л хэвддэг идэл хичээдэг ер нь. Гэтэ яг хуу тэгээд найз нөхдөдтэйгээ уулзах те гарч харах юм бол юу хоёлаа нөгөө ярьж яхад нэг хэлчихсэн шүү дээ. Бүжгэлжсэн. Гэ тэр үеэр ирвэл та яагаад ингэж найзуудаараа бүжиглэхэр болсон? Нэг хоёр бүжиг сурсан амар гоё байсан гэж хэлсэн шүү дээ. Тий тэр үед тэгээ англи хэлний сургалтанд явсан гэж. Тий нөгөө манай бэлтгэлийн хичээ дүүн нөгөө нэг юунд явдаг юу багшилдаг бүжиг багш гэдэг. Тэгээд октодоор бөөндөө явъя гэсэн. Тэгээд нөгөө би нөгөө өөр нөгөө бүжиглэлт дуртай болохоор тэгээ гэл нөгөө найздад агуулаа. Тэгэл очиод бүжиглээл тэгэл амар хоёр бүжиг сураал. Тэр бүжиглэлт мартчихжээ одоо бодсон чинь. Амар гоё бүжиг сурсан шүү. Тэгэл нөгөө нэг бэлтгэл гарангууд яа хажиж үзэх хүмүүс бүжилж үзүүлнэ гэл. Юу их цацчихсан бөө. Ичимхий биш юм биш тэгтээ тий. Дотны хүмүүс дунд ичимхий биш гэсэн. Тий. Гэтэ яг нөгөө нэг жодоо ер нь яасан л та. Салгуур болгосон л та. Нээж өгсөн, задлж өгсөн. Англи хэлний сургалт. Англи хэлний сургалтанд чинь шинэ юм хиймээ санагдал яг нэг суваас нөгөө би хүнтэй амар ярих дуртай нэг тагнис юм яриа л инглиш юм яриа л. Тэгээ нэг мэдхэд нөгөө нэг юугаар ярьсан мэдсэн нөгөө жоохон дотроо хүнд хилдэггүй те бараг хүнд хилдэг юм аа нэг үсэг ярьсан сууж идэг байхгүй. Тийм болохоор ингээд гадаад хүмүүстэй амар ярихыг сонирхолтой хүсэдээс байхгүй. Тэгэл одоо англи хэл сургалт сууж эхлэе гэл. Тэр эхлэл маань амар гоё байсан. Эхлэл маань айгүй гоё эхэлсэн байхгүй англи. Тэгээ яг дандуур нэг тэр жоохон ажил гараа жоохон нөгөө эхлэл шиг байж чадахгүй байгаад байна. Тэгээд яг эхлэл л үнэхээр гойсон. Манай багш тэгэхээр яг чи яг сурахаар байна гэсэн. Одоо чи яагаад байна л гэдэг юм. Хаччвал. Тий хац зарин тэгээд тэгээд Physical Asia-д орсны өмнөх дараа ажаа гэж байгаа шүү. Тэгээд яг Physical Asia-д орж явах үед зурагтаар гараагүй байгаа шүү. Тэр үед ажаа яаж өөрчлөгдсөн бэ? Зурагтаар өөрийгөө үзээгүй байх та. Тэс өөр спорт хүмүүс нэлцэн баг болцсон өөр улс орны хүмүүстэй өрсөлдөөд. Тийм тэгээд яг би өөргөө нэг жудаад өсвөр насндаа болохоор би юу ч хийж чаддаг өөргөө юу ч чадахгүй гэж боддог байсан аа. Тэгээд жудаар хичээлээд би жудааг чадах юм байна гэж жудаар хичээлдэг гэсэн өөр бас нэг юмд одоо хажуугаар бас тийм заавч бидгүй уусаа тэгэл жудаа гэх. Тэгээд physical age-ийн санал ирээд ийм тийм гэдэг. Би нөгөө physical age physical 100 их season 1 тэрийг яг харж исэн гэхдээ бүр сонирхож үзэж байгаагүй. Тэгээ яг надад санал ирэнгүүт нь би яг сонирхож үзчихсэн байхгүй. Энэ гэхдээ үнэхээр бас хэцүү юм байна. Бас нэг яг өмнөх нөгөө өсвөр үе маань бодол оржсэн л яг нэг чадахгүй хаа. Гэтэл нөгөө нэг надад яг тэр үед маань нөгөө нэг жоохон уналттай байгаад байсан. Шинэ юм хэрэгтэй байгаад байсан. Толгоогоо шал өөр юмд хэрэглээ. Уус яг дийг хэрэгцээ гард юм билээ. Тэгэл за үзье гэл үзсэн. Тэгээд бид чинь 2025 оны 2 сар 6 алтанд орсон. 2 сарын 1-нд. Тэгээ өмнө нэг уулзсан байгаараа. Тэгэл харахад надад амар стандарт ирэл гэж бодсон. Яг нэг тэр уулзалтын дээр бол амар эсэ бүр нэг бие барайл. Тэгэл нэг өөрөө танилцуулахад хүртлээ. Буцаж бүр тэрнээсээ ичээд тэгээд бантаад улан өөргөд яаж урсан юм. Шовтой юус ингэсээр болторсон. Тэгээд ирэнгүүт нэг уулзаалыг ялцаад ирэнгүүт нэг
Тэг хүмүүс надад итгээд байгаа мэдрэнд уус итгэжсэн байхгүй ингээ яг сонгогдсон тий. Тэгэл бүүндээ яг уулцсан чи ингээ лаад иж удаа хүнд чи ингээ яг надад ингээ итгэл үзүүлсэн байсан болохоор тэгээ ерөөдөө яг дажгүй ингээ эхний уулзалт маань өнгөрсөн л дөө. Тэгээд шууд 2 сарын 1-нд ингээл бүнкэл очиод яг багаар байж байгаа байхгүй. Тэгэл ирэнгүүт тэгэд нөгөө би бас өөргөө нөгөө шоунаас ингээд харсан байхгүй. 1-р даалгавар 2-р даалгавар гэдэрсэн чинь бүр ингээд огцом ингээ өөрчлөгдөжсэн. Миний ингээд харцнаас ингээ мэдрэгдсэн байхгүй. Миний бүр харж байгаагүй байдгийг харж ирсэн чинь ингээд мэдэхгүй байдгийг харж ирсэн. Сэтгэл зүй үед ч гэсэндээ тэр бие үлдрийн үед ч гэсэндээ бүр шал мэдэхгүй байдгийг харсан. Хамгийн сүүлийн пеналийн даалгавар дээр хүртэл бүр ингээд би ч дандаа ингээд өсөн юм байдаг. Тэгэнгүүтээ ингээд шүлжсэн байсан. Тэгээд ингээд нүд ингээд харж байгаа хүртэл ингээд бүр цаанаа бүр ингээд миний нэг юу байдаг юу гараад ирсэн байсан. Гал насцсан. Бүр эхлээл ингээд галгүй байжсан ингээд яг гал насцсан ингээд. Тэгэл яг физикал эйжигийн дараа бол тест надад бол амар том боломж нэгцэн. Маш том боломж төрөл бүр дээрээ маш том боломж нэгцэн. Тэгээд бас жодоо дээр хүртэл тий ахиж эргэж нэг ялагдлаасаа эргэж олимпийн дараа чи яг хэцүү үед яг хэцүү тэгээд тэрэн дээрээ амар өөртөө итгэл нэмэгдээд ирэнгүүт шал өөр болж ирсэн. Энийг шал өөрөөр харж ирэл зорилго маань бүр улам тодорхой болж эхлээл юм болгон тий чадах юм санагдаад өмнө чадахгүй гэдээс нь чадна болоод тэгэл ингээл хүмүүс хүртэл хэлжсэн чиний сэтгэл зүйч үнэхээр гоё шүү. Яг гоё нэг үрээл яг энэчээсээ зөв болох юм болсон байна гэл. Лав гучрахын нөгөө behind the scene блогийг үзээд тэгсэн чинь ингээд сагсчин дөлгөө ингээд залуу ажээ тэр олд татснаас хойш шал өөр болчихсон. Тий намайг баян явуул юу аим хэцүү баг. Тэгээд би бас өөрөө нөө зурж маазардаг болохоор тэгэл бид нар чинь ингээл баян маазраал ингээд тэгэл хэрвээ бэ хийн гэдэг болцсон лээ. Тий өмнө л харээ гэдэг. Уус яг ер нь яг дэлгэх ярьж байгаа яг зөвлөлтөө ингэж ингэдэг болцсон. Одоо ингэж ингэдэг болцсон гэд тий яг хөтэ нөгөө мэдхгүй байгаа нөгөө яг өөрөө хүчийг юусэн мэддгүй л хийсэн юм байл л дээ. Би тэгээд ирэнгүүт хүчээ харуулаад ингээд чадж байгаа мэдээд ахаар нэр өөрөө ирэхгүй л ингээд догдлоод идэм билээ юм ингээл яг жодод гэснээр тийм мэдрэмж өгдөн. Тэнгүүтээ өөр жодоос өөр мэдрэмж юм дээр тийм мэдрэмж харж амар гомдол чадаад байгаа юм. Би багтаад бас олоод байна гэдэг чи амар гоо. Уусаа миний тэндээ очих зорилго багаж хэрчихгүй л гэж бодож байна. Тэ алдаа гарчихгүй. Тэр алдаа багт маань үлээ. Тэгээ надаас болох үедээ л гэж бодож байсан. Тэгээд ирэнгүүт багтаа амар хэрэгтэй хүн гээ мэдээд ирэнгүүт надад бүр амар гоосон гэж байна. Тэгээд ирэнгүүт дөлгөх тачих واخгүй. Шал өөрөлцөө гэл. Шал өөрөлцөө гэл. Юу камерын дээр юрдээс гараагүй. Одоо нийт 12 анги гарлуу те. Тэнд юрдээс гараагүй катлагдсан. Гэхдээ ингээ яг энэ хэсэг нь гарсан бол гоё юм даа гэж бодож байгаа юмнууд юу вэ? Одоо үзэгчд юрдээс үзээгүй. Үзээгүй нөгөө нэг очраахын нөгөө юунаас зүгддэг хэсэг үү шүү дээ. Тэр чинь баг 2 цаг зүгдсэн бэлээ. 2 цаг зүгдсэн байхгүй. Бидээс ард нөө дэмжээ байж байгаас эхлэлстэй очрахс амар мундаг гэл сүүлдээ бидсэн тэгээ ингээл байж идэг юм дөө. Тэгээд жаад очраах ялахад бид хандаа бид тэр бүжигсэн байхгүй. Хандаа бид тэр очраахад зориулж яг тэр үеч нэг ледигийн абракадабра яг нэг TikTok дээр амар ирсэн байхгүй. Тэр хөдөлгөөнийг гон бид бүжигсэн байхгүй. Очраахтаа зориулж гэсэн тэр гаргаад гэсэн. Ямар хөөрхөн. Тэр бичлэг байгаа үед гэхдээ бичлэг таад ингээ утсан дээр бэлдэж байгаа. Бид чинь нөгөө нэг тэр юу руу орохдоо уцаа оруулчихдаг байхгүй. Тэгэхээр нөгөө яг тэмцээ байх. Тэр нөгөө 8 гой бүжигсэн байхгүй бид хоёр. Тэгсэн чинь гасаа хийсэн байдаг яасан юм болоо тэр хэсэг мартчихсан болоо гэсэн. Netflix юм баг. Өөр юу вэ? Тэнцээсэн тэгэл бид чинь нөгөө тактика боловсруулах гэж бас дүүр болчих. Хэрэлтний. Хэрэлдэг ч гэдэг ойлголцохгүй байна те. Тэгэл тэр мэр өсгөөд бас зарим угаас ороо гэсэн. Тэр нөгөө нэг хаалга босоод гэсэн. Нэг очир. Оргил ахын нөгөө нэг юм. Тэндээ чи бид бөө юм болсон шүү дээ. Бид нар ачаагаа оруулсан гэсэн тактиктай байсан болохоор тэр нөгөө нэг хаалга тийм хүнд гэж юус төсөөлөг гэсэн мэдээд бас ингэ тэр нэрээ нэг ач холбогдолгүй яа. Болоо тэгсэн чинь тэр амар хүндээсэн. Тэгээ бид нөгөө яг пайранд орчих واخгүй. Бид нөгөө өмнө тэр тэгж бодоо гэсэн болохоор тэгэл нэгэн ч үгүй гэл ингээл жоохон зөрөлдөөл тэр гэсэн арга гэсэн. Бид тэрэн дээр жоохон амар саажсан واخгүй. Бид яа тэн дээр илээ амар яасан те хоорондоо жоохон маргалцсан те гээд тэр нь орсон бол гэж юу. Тийм орсон бол санаа зовжсэн нөгөө нэгдүгээр хоёрдугаар гараад эхэлсэн гэсэн чи тэр нь ороо гэсэн. Тэрнээс биш дээд чи юм байнга л хөвчлөлтэй байсан, үргэлжлэл хөвчлөлтэй байсан. Амар хурдан мэдгүй яаж. Амар хурдан юм болчихсон. Юу ч мэдхгүй, хэний ч мэдхгүй. Яг хуу Орхон Баяр бид нар яг нэг спорт хороонд харьяалагддаг. Яг хуу нэг ингэж ерөнхийдөө харцдаг тогтмол тэнгүүдээ хандааг бол би юусаа харж байгаагүй. Тэрхэдээ Instagram тэ сошиалаар харж ирсэн очрохыг би юм тэ оруулах төлөвлөх. Тэгэл ингэв амар юм болонгод бас тэгээд танаасаа тэгээ бас гоё л нэг баг болоо. Хамгийн уур хүргэсэн даалгавар байгаа юу? Юм хэцүү кейс илүү бүр ингээд
Яа гэх бүр ингээд хэцүүтэйгээ хамт байсан тэр нь болохоор нөө төрдөг. 100 тэрбүү. Тий 100 тойрог. Тэрээс амар хэцүүсэн. Эхлээл тэр бол хамгийн хэцүү. Хамгийн хэцүү. Яг 100 тойрогт хамгийн хэцүү. Илсэн дээр тий. Тэгэд нөгөө бас нийтлэгсэн юм ингээд үнэхээр хүний физикли бие хүчийг шалгадаг юм. Үнэхээр амар. Тэгэд нэг автаач байх шиг. Эхлээд яг уу тий асуудал үүссэн сүүлдээ тэр чинь түүртэй эхэлж байгаа юм чинь. Тэгэл нэг манай гурав тэнцээ дэмжиж байгаа шүү дээ байх. Инх хөргөл ах, лав хүчрах. Тэр тэнгуүтээ тэр гурав нэг нь Австралийн багийн тоолно. Нөгөөх нь Солонгосын баг нэг өөрийнхөө баг тоолно гэсэн юм байна. Тэгээд тэр эзэн сүулдэ тоогоо алдчих жоохгүй. Бид гурав ч өөрөө тоолно гэж бодсон. Тоогоо алдчих жоохгүй. Яасан ингэ тоолж чадахгүй гадсахгүй. Тэгээд тэр эдээс нэг багцаа амар байхгүй. 50 тойрог нь мэдгдсэн. Тэрнээс хойш нэг багцааг болчих жоохгүй. Хэдэн тойрог нь яаж байгаа мэддэхгүй. Тэгээд тэр эдэл болохоор болж гинэ л гэдэг би яа хит юм бэ хилээцээ гэ би бүр орилжсэн тэр гурав. Тэр л бас уур хүрс амар урсан. Тэгэхээр баримжаа авмаар штэ хитийн зөрүүтэй байна гэж юм. Одоо нэг 15 тойрчул ч юм уу те. Одоо 80 дээр хэмжээнэ ч юм уу. Тийм багцаа байхгүйсэн болохоор жоохон уурлаа. Тэгээд дараа нь би тэрийг жоохон итсээ. Уурлаа. Тэгээ 3 ах руугаа нэг арай ойрлоод яана гэж бодсон. 3 ах руугаа ойрлоо. Үнээр ойрлохоор юм бэлээ. Хит юм бэ хилээцээ гэдэг. Би юу физикал яг үзэж байхдаа яг тэр нөгөө төгсгөлийн нөгөө фигүрээ ингээ хагалдаг дээр. Гэхдээ ер нь л би чамаар ингээ амар эмхтэлэг охин байна л гэж харж ирсэн. Тэр тойргийн дараа ингээ суугаад уйлдаг. Тэгэд ингээд хагалж байхад нөгөөд нь ингээ ойлгохгүй ингээ байж. Яг чам дээрээ уйлсан чи ингээд дагаж уйлаад тэгэд би яг зөв харж байгаа лоо гэсэн чи тэмээ би эмхтэлэг гэв. Тий, ер нь жоохон гаднаасаа л хүмүүс л тэгээд юм лээ. Тэгээд бүүш амар эмхтэлэг аахгүй ер нь тэр замаанаас барилдахтаа жоохон нөлөөлөд идэг юм. Хитрхийн нэлцхаа болчих гээд идэг. Тэрнээс биш тэгээд эмхтэлэг ах амар гоё шүү дээ. Ягаан юм ч амар гоё шүү дээ. Ягаан ч амар гоё шүү дээ. Тий. Би уг өнөөдөр нөгөө ягаан хавчаар зүвж ирэх хэрэгтэй байсан аахгүй. Би уг тэрийг дааж марцаар ирчих. Өглөө зүүцэн бийсэн. Энийг аавж явна даа гэж одоо библиэд тэгсэн чинь марцаар байсан. Ой би бас ингээ ягаан өмсч ирсэн шүү дээ. Тий би уг нэг ягаан юм байх хэрэгтэй гэж бодоод тэгсэн чинь тэрийг марцаар ирчих. За яг болохгүй л оруулж яг энэ хэсэг дээр нэг ягаан хавчаар байсан. Нэг юм асуулт бодож олсон юм а бид нар ингээ хуралдаж байгаад. Physical age-аас яг юм төгс багийг бүрдүүлэх гэвэл яг хэнийг бүрдүүлэх вэ? 10 үнэтэй. Яг 6 үнэтэй гэмээр мэдээж монголчуудаа ингэ сонгоно шүү дээ, тий. Тэнгүүд ингээд бус баг улсуудаас одоо 6 дээр нэмээд 4-ийг ав гэж юу? Тий. Яг 6 гишүүн байгаад заа гэсэндээ бид энэ сэлгийн 2 гишүүнтэй байгаад байсан шүү дээ. Лав гэрэл цэцгэлээ гэж юм. Маа цэцгэлийг чиг мэдгүй таад ёо. Премер имгтэлэг ёо. Имгтэн юм л хандаа тэр хоёр бол нэр үнэхээр яа. Имгтэн үнээр үнэхээр л тийм хүмүүс байдаг шүү гэдгийг харуулдаг л юм. Тэг би тэр хоёрыг амар. Надад Австралиас Кэтлин гэдэг чинь надад амар сэтгэл төрсэн. Тэр нөгөө юунд төрдөг дээр хамт өрсөлжсэн гэсэн надад амар сэтгэл төрсэн амар шартай тий амар ингээд тийм чадахгүй ч гэсэндээ ингээд бүр ингээд яг биесээ ингээд нэг бүх чадах бүхний ингээд хичээж ан мэдэрчсэн. Гуйгаа хүртэл гаргаад ирсэн шүү дээ. Хүртэл гарч ирсэн. Кэтлин хичээг амар. За Кэтлин хичээг амар энэ Австралиас. Тэгээд Солонгосоос би амотик гэдэг. Амотик авъя гэж бодчихин. Тий Японоос Итой гэдэг ахыг ав. Бейсбол. Австралиас эдийг нэмж аваа. Тэгээд Филиппиний нөгөө нэг марк авчихсан. Авчт юм уу гэдэг тэг. Баярлалаа. Зөвшөөр. Тэ. Ер нь одоо physical age-ийнхнаас аль улстай хамгийн дотн байгаа вэ? Ямар оролцогч нартай одоо гой дотн найз харилцаатай холбоо сүлбэтэй байгаа вэ? Ер нь яг тэр устай л тийм дотн найсан байсан гэж яг би бүх устай л ер нь нийлдэг те ер нь найрсаг л хандчихсан. Тийм тэгээд одоо ер нь холбоотой гэвэл ер нь нэг бусад багийн гишүүд ер нь бүгд энэ Монголд ирэхийг сонирхож байгаа. Бүгд тэдэс ма 100 наадам үзмээр байгаа. Орхон баярыг барилтаа үзмээр байгаа. Тэгээд холбоо ер нь ирсэн хүн болонтой л холбоотой байгаа. Тэрнээс нэг үргэлж холбоотой бол байхгүй гал та. Тэгтээ яг ирж байгаа тэгээд ингээд тэнгууд яг ирж байгаа гингүүтэндээ цаг заваа зориулаад тэг хамт ийшээ яваад ингээд тхийг л ер нь зорж байгаа. Яна ингэж суулж байгаа юм болов крашлсан оролцогч байгаа юу? Тэр нэг харин нэг сайн нэг Филиппиний авсан марк гэдэг. Краш авсан байгаа шүү дээ. Марк гэж нөгөө нэг ингэж шидэт дээр орж ирдэг кросс битийн цал байсан. Ализин авсан байгаа. Крашаас тэр өмнөх асуултан дээр нь ализин краш авсан дээ. Багтаа орцоо.
Одоо хоёулаа сая зүгээр ингээ хувийн амьдралыг ярьлаа шүү дээ. Physical age-д орсны дараа бол ингээ өөртөө тэтгэлгээд. Тэгвэл social амьдрал дээр хэр өөрчлөлт орсон бэ? Одоо дагагч болон хүмүүсийн харилцаа, комент, гадуур таних, одоо лайк ч юм уу те. Мэдээс амар байсан. Би чинь Instagram-да 1020 дагагчдаас эхэлсэн. Одоо 150k дагагчтай болсон. 150,000 дагагчтай болсон. Бүү надад бүр амар гомч. Би ихлээр басан байхгүй. За 10,000 дагагчтай л болчих. Тэгэл за 50,000-тай л болчих. Тэгэл болоо. Гэтгсэн чи 100 гараад одоо 150 болно. Тэгээд гадуур явхад бол надад үнэхээр гоё байгаа. Хүн болгоо ингээд бархлын дээр харах чи ямар гоё юм бэ те. Аав ээжээс бус танихгүй хүмүүс надад намайг тэгж харах чи ямар гоё юм бэ те. Нэг ихч бүр хандаа дээр явжсэн чинь бүр уйлаад тайртай мундаг шүү гэд ингээд тэврээд бүр ингээд зөндөө тэврээд тий чинь бүр ингээд хүний сэтгэлд ингэж хөвнө ямар гоё юм бэ. Одоо нөгөө жоохон хүмүүсийн тэр тусмаа ингээд юу үлгэр дураал болцсон байна гэх надад бүр амар гоо санаж байгаа. Би эзэс нөгөө өөрийгөө үлгэр дураал авахар хүн гэж ер нь ингээд төсөөлт байсан ерөөсөө нөгөө уртхаа хийгээл ингээл явж байгаа гэсэн болохоор тэгээд ирсэн чинь намайг одоо ингээд дуур хичээлж байгаа тэгээд яг хүмүүс амар харж байна. Тэгээ атигч шүү дээ физикал эйжийг атигч байна гэл ингээл тэ үйлдэл болгондоо анхаарахаар тэ хүнд зөв үлгэр дуурал үзүүлмээр шүү дээ хүмүүстэй ингэдэг шүү тэгдэг шүү гэд байх хэлжээ тэ. Надад бол амар гоо санагдав нэг хад хүмүүс нөгөө яваад нүн тийртэй гэдэг дэс надад бол үгүй санагдав ингээд жоох хүмүүс ирээд энэ ингээд зураг дараалал тэгээл та тгий Эцэстэрэ их юм уу гэдэг ингээд надад бүр амар гоо санагдав. Жоох хүмүүс нөгөө нэг намайг би бас жоохон бахта ингэсэн бол тэ хүн жоох эсрэг үзэл муухайлах. Тийм болохоор бас амар хичээдэг ингээд нэг зөв хүн байхыг хичээдэг болчдөг юм билээ. Өөр ирэхгүй бүр ингээд тийм тэгээд нэг үйлдэл мүлдэлээ хянаад те хүүхдүүдэд нэг зөв үлгэр дуурайл те спортоор хичээллээсээ те спорт хүний амьдрал ингэж нөлөөлдөг шүү те чиний мэдгүй зүйлийг чиний хийж чадахгүй гэсэн юм чинь те хийж чаддаг бол те болгодог шүү ч юм уу те ингээд нийгэмд амар хэрэгтэй хүн байхыг хичээдэг болсон. Аав ээжтэйгээ гадуур явж байхад нь ингээд одоо хүүхдүүд томчууд ингээл таних штэ аав ээж нь яаж хүлээж авч байна. Харж байгаа штэ аав. Аав нэг бод болчиход нь штэ аав гэж. Тэгэл аав гэж штэ. За дотроо нууцхан бархацсан уу тий бархсан тий аав бас наваа нэг тийм хэмээр амар. Яг 6 хулаа байж байгаа аав нэг чидэг. Гэцтэй би манай хөштөгцөө. Тий аав тий бас би аав тий мэддэг нөгөө амар бахардаг гэдэг юм мэддэг болохоор аав тэгэхээр амар хөөс надад. Аав бас наваа нэг жоохон дардаг гэрээс нөгөө нэг. Яг нэг чинь нэг ингээд өсчихсэн юм аа өсчихсэн юм болоод ирэнгүүт нэг жоохон ингээд жоохон хөөрөд ирдэг штеп ингээд тэнгуут аав намаа шууд амар таадаг нэг л үгээр таадаг чи тэрийг дийлэхгүй ээжээ гэл миний хожигдсан уусаа тамирчлаа яа та тандаа гэхгүй ээж аав руу зэхэлзээл тэгээл болцоо аа тэгэл юм гэтээ гой дард юм штеп тийм муухай дардаг биш муухайгаар хэзээ зардаг жоохон муухайгаар ягаад гэвэл ээж зэхэлзээл тэгэл юм ээж нь яаж хүлээж авах вэ манай ээж яг над чиг нэг байнга уйлчидэг нэг нам харах болгондоо л уйлчидэг нэг л сая үртэл би нэг All Star-т ороод аав ээж юм аах удаа намаа цагс тоглож харж байгаа хгүй ер нь ингээ өөр юм тоглож байгаа гэдэг. Тэгээ харсан чинь манай уйлцсан л сууж исэн. Тэгээ ер нь тэгэл амар уйлцдэг юм. Манайх ер нь уйлцдэг. Манай ихч байна. Тэгэл би дуурсан тэгэл байнга л уйлцдэг. Нэг баяртай юм болсон шин тэгэл. Ер нь сая нөгөө ээж нь уйлцдаг гэсэн штэ. Ер нь хажаа аав ээжийнхээ хэнийг дүрээсэн бэ? Аавгаа дуурсан. Би яг аав. Тэгэхээр яг аав. Зан чанараа гэхдээ ээж үү? Тий. Зан чанараараа яг уйлах гэдэг тал дээр бол ээждэг амар ойрхон л та. Гэтэ зан чанараар гэвэл ерөнхийдөө аавтад тест нэг жоохон зарчил байх хичээдэг. Манай ангир нь яг ийм баггүй яг хийх ингэдэг тэгдэг хийх стамаа ингэ хийждэг нэг тэр тэн дээр жоохон аавыгаа дурах гэдэг. Тэр ингээд барьдаг дээрээ одоо айгүй олон хүн асууж байгаа шүү дээ угаасаа зөндөө ярилцлагууд дээр ярьсан. Тэг тэр ярилцлагууд дээр яриаггүй бас нэг өөр үнцэг. Надад нэр ийм мэдрэмжтэй байсан шүү дээ. Гэт камер дээр тэгж харагдсан ингээд бодтойроо юм байсан штэ. Тэгээд хоёлаа бас өмнө нь уулзахад ингээд маргааш нь би ярихтаа ингээд үн их хэцүү байгаагүй гэж ярьсан. Яг үнд хайр хэцүүсэн байхгүй юу гэлтгсэн штэ. Тий. Өөрөг нь яг одоо зүгээр ийм байх байжтэй гэж бодсон зүйл надад юу байгаа. Арай өөргий илэн далангүй байх хэрэгтэй байсан юм шиг. Юм мэдэрч байгаа шүү тэглээлтэй. Яг тэгтээ яг нүг шууд ярилцсан дээр чи ингээд яг тасгал камераар нь буцсан юм. Яг ч тэр яг тийм байсан амар юу байсан гэж хэлдэг юм лээ. Зүгээрээсэн тэгээд яг барихаар байсан, барь чадхаар байсан. Манай багийнхаа дэмжижсэн гэл ингээд хэлэхдээ яг тэр хүн дээр нэг амар байгаа хгүй тэнцээч яг тий 3 оноо хэрэгтэй байсан. Тэгээд тэн дээр заавал төрүүлэх хэрэгтэй байсан. Тэгэл яг нэг толгоонд хийцэн болохоор ер нь зогсдгүй юм байл л дээ хүн. Тэгнэгээ ботцсон бол одоо шилэл тэр нөө тойрдог дээр ч юм уу тий хэлдэг дээр ингээл зогсвол 3 тойрол ирэхдээ хөл зурж эхэлж байгаа хгүй тэр хэлсэн дээр тэгэл ирэхэд ингээл нэг зогсдгүй юм билээ. Одоо зогсъё гэдэг бодол ирсэн орж ерөөсөө ирж. Хэцүү байсан. Яваалсан. Барьдаг дээр ч гэсэн бас. Тий барьдаг дээр ч гэсэн дээ.
Тэг харахгүй ингээл 10 хэдэн минут болоход ингээд мэдрэгдэж байгаа байхгүй ямар хүн юу гэдэг. Эхний 10 минутанд бол ингээд яг нэг ингээд доошоо унахгүй ингээд барьчаад байгаа байхгүй яг хүчээр ингээд байна. Тэгээд яг нэг шууд сулгаад ирэнгүүт чи харахгүй ингээд татагдаал ингээд явж байгаа байхгүй. Тэгээд ихэд яа чаас. Миний хацагддаг штеп тэн дээр чин бол нэр үнэхээр ингээд зүгээр тавьчихсаа л гэсэн хацгаа. Тийм үү. Унаачаастай наад тэгээд нөгөө өдрөөгөө харж байгаа. Тийм харж байсан юм уу? Тэгээс ш нөгөө тэ харагдах байдал юм тийм уус тэ нэг тийм дотроо бол тэгээд амар цогц мэдрэгдээд байгаа байхгүй амар хүнд. Тэгээд яг надад нүн жодо гэдэг байсан мат. Жодо чинь хатуу юм хатдаг тэгээд кимоно ч ямар хатуу үлээ тэгээд энэ нь болохоор жоохон надад үрд итгэл байсан л та. Хатчих бахаа гэд хатгачнаа юм гэд. Тэгээд ирэнгүүд нөгөө хэцүү байгаад ирэнгүүд тэгэл хүмүүс яаж тавьчаач. Тийм л харж байсан. Тэгээд ирэнгүүт нөгөө нэг тийш ингээд бас гэл хүмүүсийг ингээд хараад байгаа болохоор яг бие ингээд алих нөгөө нэг цацаагүй юм шиг. Тий зөрөгтэй байхыг л хичээжсэн. Тэгээд яг дотроо бол яг тиймэрхүү л гэсэн. Таад болчоочтэй л гэсэн. Тэгээ тэр үед яг нөгөө хамгийн удаан барьсан гэдэг одоо давцсан байгаа штэ ашгүй 3 хоног авч чадчихлаа гэд тэр мэдрэмж ямар байсан бэ? Тэр мэдрэмжийг мэдрээг байхгүй юу? Яг үндэ оруулах бид гоо яа гэвэл нэг 10 минутын дээр төрк нөгөө тавьчихсан тэнгүүтээ юу н асуудалтай байсан байхгүй. Тэгээд тэр мэдрэмжийг авч чадаагүй бид нар хожигдсан мэдрэмжээр буусан баг. Тэгэл ингүүд гарч бүр айн болцсон. Нэг яаж би нэг тохооны жоох бэрхтэлтэйсэн. Тэгээд тэр маань бүр яг ингэж тэний жилэхгүй нуулжлахгүй яг юм болцсон. Тэгээд нөгөө нэг ахиж барина гээд яг үндсэн Японд бүр байхгүй ч цаанаасаа л асуудал үлсэн жүжиг ер нь ч хинч тэгж жүжиглэх баха. Над дээр тэгж ирсэн чинь барай зогсож байсан л юм шиг санах. Бас тэр нөгөө юунд гацсан байсан байхгүй. Тийм тэгээд нэг аим тэнэг бусан. Тэгээд яг тийм хожсон мэдрэмж авсан бол амар гоё буухгүй юу? Тэн дээр бас нэг жоохон харамсаж байгаа юм. Хэрвээ Physical Asia-гаас дахиад урилга ирээд одоо season 2-д орооч гэх тэгвэл оролцох уу гэдгсэн чинь надад өмнө нь өөр хариулт өгчээсэн шүү дээ. Одоо яг ямар хариулт вэ? Юмнууд ерөөхдөө ойртчиход байна те. Тийм үйл явж юм. Ер нь тэмцээнүүд ерөөхдөө айгүй ойртож байна, ойрхон байна. Тэгээд надад л сонирхолтой байна. Үнэхээр санал ирвэл сонирхолтой. Гэхдээ сайн бодож юм тааруул те. Ерөөхдөө нэг талавтай байх. Ер нь сонирхолтой гэсэн нэ одоо явах гэдэг те. Тэр юунес нэг хизээ мизээ гэдгээс нь шалтгаах юм болов. Өмнө нь надад ингэж хэлжсэн шүү дээ. Бараг зөвшөөрөхгүй хаа би нөгөө өмнө нь гаргасан амжилтаа давуулж чадна гэж боддгоо гэж хэлжсэн шүү дээ. Ингээд энээс илүү хүснээс гарахгүй хаа гэж боддог гэжсэн. Одоо болохоор өөрөлдсөн шүү дээ. Чадах хаа, олж хаа, 70%-тэй зүгээр ганц зогсоох юм нь нөгөө бусад тэмцээнүүдэд давхцчихгүй бол гэдэг. Одоо ингээд хүмүүс яг айгүй их мэддэг болж байгаа шүү дээ. Таньдаг хүмүүс нь чинь ингэж суу гэж үзсэн шүү дээ. Physical Asia-д орсны дараа эргэн тойрныхын хүмүүсийн хандлага яаж өөрчлөгдсөн бэ? Одоо дотны найзууд одоо зарим нь ингээд илүү одоо таньдгүй зөрдөг байсан байж гинт таньдаг болж зөрөх ч юм уу ингээд найзлах гэж яах ч юм уу эсвэл найзууд нь бүрэлөө бахархах эсвэл нүрээ бууруулах ч юм уу тийм эрэг сөрөг өөрчлөлтүүд юу вэ хүмүүсээс ажилласан хүн ер нь гэхдээ ойр дотны хүмүүсээс хүн амар юу авах хүсдэг юм бэл урмын үг шал өөр юм харахад би нэг надад амар урмын үг хэрэгтэй байдаг болохоор би нэг хүмүүст амар урмын үг хэлэх дуртай байх болж байна зүгээр идэх дахиад тий Гэхдээ гэл те тэгсэн чигсэндээ ахаад ингэж чаддаг шүү дээ. Зүгээрээ гэд тийм байдаг болохоор урмын үг амир ойр дотны хүмүүсээс амир сонсох хүсдэг юм байлээ. Тэгээд зарим хүмүүс маань хилдэггүй юм байлээ. Надад хэрэггүй юм байна мэн гэж би ер нь бодохгүй ер нь бодоогүй л дээ. Зүгээр хилдэг хүн байд юм байна, хилдэггүй хүн байд юм байна. Гэтэ чиний ойр дотны доктор тийм хүмүүс байд юм байна. Гэтэ нэг муухай зүйл нь жоохон алдаа хаах гэдэг юм лээ. Жоохон өөрчлөлт хийх хүсдэг яг өмнөх шигэ байх гэдэг. Чи юм хүн байгаагүй штэ гэлээ. Тийм нэг жоохон алдаа яагаад гэдэг юм лээ амир. Тэр нь л надад хэцүү. Тэрнээс яг урмын үг хэлэхгүй за байж болдгийм байна. Хэлэхгүй байж болдгийм байна гэж жоохон алдаа яагаад гэдэг нь хэцүү юм лээ. Үйлдэл болгон дээр минь жоохон чи өөр болцсон гэдгийг маань байна л. Өөр болоод байгаа шүү гэдгийг маань. Яг юм хэмнэн хэлэх гэдэг юм лээ зүгээр л. Одоо Physical Asia-гийн дараа чинь шал өөр адья гачирж байгаа байхгүй юу? Ингээд амар өвдө ихтэй тийм юу ч хийж чадна гэд бодоод өмнөх болохоор би хийж чадахгүй хаа гэдэг байсан бол юу ч хийж чадна болцсон чинь намайг жоохон ингээд дарахад байгаа хүмүүс жоохон байсан. Тэр жоохон надад жоохон эвгүй мэдрэмж төрүүлсэн. Гэхдээ одоо ингээд өөрчлөгдсөн адьяад чамд өөрт чинь тухтай байгаа дээ. Өөрт чинь гоё. Тийм бас тухтай. Тэгэхээр одоо яах ёстой юм бол
Харин тийм явандаа тийм учир нь олдохгүй тийм учир нь олдох уу. Тийм учрыг нь олох гээд тахарч одоо би юу гэж чадна. харин тийм ямар очиад Өөрийгөө яагчих чи. хоёлаас ойр дотныхын хүмүүсийг асуусан. Одоо танихгүй хүмүүс дундаас за адяг харахад нэг юм хүн эсвэл сошиал дээр ямар нэг коммент ч юм уу гэж байгаа шүү дээ. Адяг юм хүн тийм хүн гэд. Тэнгүүд яг хүмүүсийн буруу боддог бодол юу вэ? Одоо хоёул хамгийн их дэлсэн ш намайг юм хүчтэй гэж боддог. Гэхдээ байгуу юм зэг гомдомхой гэх тэр шиг Амар амрахын юм гомцдог хүнтэй харьцах хэцүү дээ шүү дээ. Тийм болохоор би нэг өөр мэдрэмж дараад идэх гомцсон ч гэсэн яг хүмүүсийн тал руу бодоод идэв юм нэг. Тийм хүмүүс тухтай байдлыг амар хүмүүсийн тухтай байдлыг амар нэг тавиад нэг өөрийнхөө нэг амар туггуулуулээд байдаг болохоор нэг мэдрэмжээ байг ингээд дараад идэг. Тэр л ах нэг амар хатуу ширээ харагдсан мэтлээ амар энцэг амар юм намхан боддог. Гэтэ хүмүүсийг бодоод тэрийг жоохон харагдуулдаг. Тэгээ заас. түрүү нөгөө урмын үгэнд айгуу дуртай гэдгсэн шүү дээ. Тэгээ сая гомддог гэсэн. Тэгвэл гомцсон үед нь ажиг яаж аргадуул гомдлон тайлдаг вэ? Ажаа өөрөө сайн мэдчихэж байгаа шүү дээ. Яаж аргадуулахыг хүсдэг вэ? Ямар ч нэг амар зурлаад авах хэцүү байдаг. А тийм үү. Яасан гэдэг хөө. Тийм би нэг ч өөрөө бэлэн болцдог. Тийм уудалж чадхаар болцдог. Уудалж чадхаар ч юм уу ярилцаж чадхаар болцдог. Тийм тэгээ яг ойр дотны хүмүүс маань мэднэ л дээ. Зүгээр орцохоо тий. Бэлэн болцдог. Нөгөө гомдхон амархан ч гэсэн уучлах амархан, мартах амархан. Тий. Тэр нэг амархан. Тэгээ нүг тэгээ уучлахгүй байгаад амар хэцүү байгаад тийм аа. Дахин тий бодсон гэж сэтгэлээ өтөх гэж амар хэцүү байгаад тийм. Бушгаа уучлах зүгээр мартаа гэж. Тэгээ хоёлаа түрүү за аав ээж хажууд адяа юм байдаг гэж ирсэн. За яг спортоор хичээлж явахдаа яг карьер дээр юм байдаг гэж ярьлаа. Тэгвэл найзуудтай хажууд юу ямар байдаг вэ? Бидний мэдэхгүй төрх. Найзуудтайгаа яг яаж хөвчлөлтдөг юм? Та эдийн дипэрэ өрнүүлдэг юм уу эсвэл энэ фан гэдэг юм уу гэдэг. Найзууд хажууд адяа ямар байдаг вэ? Тий ер нь хөвчлөлтэй. Надад тийм үйлдэл гаргаасан гэсэн үйлдэлийг ер нь хийдэг баг. Би өөрөө яг гэдэг байхгүй намайг нэг авахыг хүсдэг юм уу гэж. Тий авахыг хүсдэг юм уу гэдэг. Сонсчоосоо тий гэсэн үедээ би хүнийг сонсож чадна тий ярилцаасаа гэсэн үедээ ярилцаж чадна тий хөвчлөлтэй байвал хөвчлөлтэй байна. Ер нь дандаа л гэр бүлийн найзуудтайгаа тэгэл ер нь ингээл энийгэл тэгэл байдгаараа л өөрчлөгдөн гэж юм бодохгүй ч өөр адьяа гэж байхгүй байна. Ер нь яг адилхан мэт тэгэл ээж аваас энэ уус ингээл дайлж чадна л гэж байдаг. Чи багш машинаа үг сонсд юм уу гэхэл яг л нэг энийгээл тий. Гэтэ яг найз нөхдөдөө ярихдаа гоё. Тэг яг юу амаар байна те тийм ярилцаад гоё чимээг өөч чаддаг. Тэгвэл найз охин адяа ямар байдаг вэ? Хүнд дурлцаа адяа ямар байдаг вэ? Жинхэнэ нөгөө эмгтээлгээсээ бүр амар эмгтээлэг бүр хоолойны мөнгөний өөрчлөгдөөд юу ярьж байгаа юм баг хөлбөмбөрийн чадвар алдна гэж ярьдаг те. Тийм болдог ер нь тийм бүр шал өөр адяа шүү. Тэгээ тэр нь одоо чинь бэлтгэлээр нь яаж нөлөөлөх вэ? Яг суул тал болчих гээд байна. Миний хувьд бол бусад хүмүүсээс шал өөр, бусад хүмүүс өөр бах. Би жоохон анхаарал төвлөрөхгүй ч юм уу те нэг жоохон бэлтгэл жоохон буруу болчих гээд байна. Тэгээ эргэн тойрных нь анзаарах бай тэрийг. Тий амар анзаардаг юм шиг үлээ. Би өөрөө анзаардаггүй байна гэж одоо хүмүүс амар анзаардаг юм билээ. Анзаараад юугүй эсвэл үуч хэлэхгүй зүгээр ингээ орхидог уу? Тий яг дотны хүмүүс мэл чи яац юм. Чи болохгүй те нэг юм болцсон байдаа гэд. Чи нэг л өөр юм бодоод байна да гэх. Тэнгүүд нь жижиглэхүү тэгээд гүү гэд. Гүүс чи юу та зүгээр л хаач. Амар ихтэй тий. Шал өөр хүн болцоод багчна. Тий тэгэл. Хосын харилцаан дээр ер нь адья романтик уу? Тийм романтик кино дотоолоос тэр ер нь үлгэрийн тийм нэг яага үнэнчтэй нэг амар гоё хайр идэг шүү дээ тийм. Тэгвэл адья одоо ганц бий юу? Тэгвэл ирээдүйн нөхрөө ямар байгаасаа гэж хүсдэг вэ? Энэ хүмүүсийн нугаас нь хэлдэг нэг юу гэдэг шүү дээ ингээл тийм гэл. Яг нэг миний хувьд л нэг юу л яг нэг хүнийг амар ойлгодог хүн байгаасаа гэж. Нэг амар сонсдог хүн байгаасаа гэж би бас нэг хүмүүсд гараад ирэх нэг тэр яваас нэг хүмүүс байдаг шүү дээ нэг цаал тавьсан лайв байдаг. Гэхдээ ер нь над миний бодлоор бол нэг амар ойлгодог тий. Тэгэхээр гоё харьцаж чаддаг, нэг уучлж чаддаг тий. Зөөлөн хүн байгаасаа л гэж. Тэгээ яг над би тэр нөгөө нэг цензураа тавьсан бас би өөрөө бас тийм байхыг хичээдэг амар гоё зүйл. Хүний гоё юмслах, гоё ярилцаж чаддаг тий. Юу орлоод идэх хүмүүс амар хэцүү байдаг шүү дээ. Харахад хүртэл тий. Хоёр зөөлхөн хүн хэлбэр байгаа юм тий. Тий, ер нь тий. Гэр бүл төлөвлөлтийн тухай ямар нэг юм одоо төсөөлсөн байдаг одоо чинь за тэдэн хүүхэдтэй болно. Тэд хүрээд одоо ингээд зодгоо тална ч юм уу те ингээд хүүхэд маань одоо миний карьераар явуул ингэн тийм төлөвлөсөн төсөөлсөн хүсэж байгаа юм байдгүй. Одоо яг нэг
Одоо бодол бол байгаа. Яг ингэндээ тий 28 оны олимпийн дараа тий хүүхэд гээд ерөөдөө бодсон. Гэхдээ яг бүр төлөвлөлөөд яг тэгсэн юм бол байхгүй л тий. Гэхдээ бид тий амар айгаад байт юм аа. Хүүхдээ болохоос уу? Тий. Тэгээд амаас ээж үч амар гэсэн. Манай ихч хүүхд маа дүүч надад 4 настай байхгүй юу? Ихч манай хүүхд бүр ёо. Ээж үч амар юм биш шүү дээ. Би ээжийг нэг дүү дээр бол яг би тэгж боддгоос жоох болоод юм. Одоо нэг ингээд том болоод ирсэн чинь ингээд хүүхэд өсгөн хүний ээж үнэс юм амар. Би бүр айгаад байт юм аа. Чадахгүй юм санагдаад байт юм аа. Тийм болохоор тэгээд би төлөвсөн юм байна. Хэрвээ хүүхэд нь яг ээжтэйгээ адилхан карьераар явнаа, яг энэ спортыг сонгоно гэвэл хүүхдэд юу зөвлөх хүсэн бэ нэрээ? Би бол өөрийнхөө хүслээр л нэр үнээр барилдмаар байгаа. Тэгээд тэрнээс үнээр гоё ааж аргал мэдрээд гоё ингээд зорилго тодорхойлоод ингээд амар хичээмээр бол би тэгэлж хэл. Чи барилд гэж барилдах хэцүү шүү дээ. Яг хамгийн хэцүү зүйл нь юу вэ? Одоо хүсэл мөртлөөс. Тийм. Эмэгтэй хүний хувьд гэж хэлэхээс илүү ер нь спорт болгон хэцүү шүү дээ. Тэгэл тэр хэцүүг чинь ялалт те өөрхөн мөрөөдөл тэрүүрэл ингээл дараал ингээл гоё баяртай явдаг бахал тамирч юм. Тэгээ хамгийн хэцүү мэдээ шан нэр бэртэл тамирч юм тань. Хамгийн хэцүү бэртэл. Ингээл амар гоё ингээл гоё мэдэрсэн ингээл амар гоё явж байгаа ингээл бэрцдэг байхгүй. Тэр мэдэмж тань юм байна. Бэртлээс одоо эргэж ирэх бас амар байд юм бэ? Эргэж ирэх Одоо айдас мэдтэй болдог уу эсвэл тийм юм бэлтэж өгдөг үү? Сэтгэл зүйн бэлтэж өгдөг үү яа гэм бэ? Тэгээ бэртлийн дараа ирэхэд бол тэгэл бид тэ амар олон бэртсэн. Ингээл нэг жижигэн ингээл бэртэл тэгэл бэлтгэлээ яг бэртгэж угаас юм ижлэхгүй тэгэл яг ингээл яг гоё болол 50% дээр ингээл гоё бэлтгэл гоё болол тий 100% гэж хичээж бас тэгэл гоё 50 болол тэгэл ирэнгүүд бэртэн тэгэл ирэл 30 бол тэгэл дахиад 50 болох гэж хичээн. Тэгэл дахиад дэшээ хувь дахиад явж явах дахиад бэртэн. Тэгэл ингээл эндээс ч бас ингээм амар хэцүү юм билээ. Бас эргэж ирнэ гэдэг чинь тэгэл сэтгэл зүй гэдэг чинь тамир түүний сэтгэл зүй гэдэг чинь л тэр юм билээ нэг амар чанга үйдэг. Хэцүү байсан ч тэгэл хэцүүгээ бодоод байвал тэгэл үнэхээр хэцүүлтэй тэгэл дахиад зорилго нь л хүнийг хөдөлгөж байгаа юм л да гэж дэшээ гарах гэж. Ер нь ирээдүйд яг ямар хүн болно гэж хүсдэг вэ? Яг зан чанарын хувьд. Одоо юм 40 хүрц айдаа, 50 хүрц айдаа ийм л зан чанартай байх шүү. Үргэлж урам өгдөг хүн байгаасаа л гэж. Зэш хүний чи чадахгүй гэж хэлдэг. Тэгээ үргэлж хүнд урам өгсөн чи чадна гэдэг л хүн. Хэдэж хийсэн үйлдэлийг нь буруутгах. Наа чи бишээ гэхгүй те. Гэтэ наа чи бишээж олон гэхдээ гэдэг те. Ингээд үзвэл Шүүмжийн хэлсэн чи ардаас нэг гаргалгааг юм хатаалын хэлдэг үү? Тий, ер нь хүнийг шүүмжлэхийг хүсдэг юм аа. Одоогийн өндөрлөгөөс харахад адьяа яг хинт хамгийн их талархмаар юм. Надад ингээд боломж олгосон хүмүүст би ингээд амар баярлж байдаг. Хамгийн эхлээд ээж авдаа амар баярлж гэр бүлийнхэндээ ээж авдаг тий. Эмээ маань гэл гэрийнхээ бүх хүмүүст ингээд талархмаар байдаг. Тэгээд жудоо гэдэг спорт баярламаар байдаг. Мэдгүй зүйлийг тий ингээд намайг шал өөрнө нээж өгсөн хамгийн их нээсэн чинь жудоо намайг шал өөрнө болгосон. Тэгээд дээр нэмээд тэгээ манай баг физикал Эйжагийн баг гэдэг яг 3 тэг тийм ер нь талархмаар байна. Тэгээ бас нэг физикал Эйжэд бас орохгүй бас боломж байсан л та надаа. Тэнцсэн ч гэсэндээ тэгээд манай холбооноос ирэхэд чи ороо гэж. Тэгээ чи ороод үтсэн дээрээ гэдэг. Чамд хэрэгтэй юм байна гэж зөвлөсөн хүнээс ер нь би тэгээ орсон л доо. Тэгээ тэр үед нэг тэмцээндээ таарсан байсан яг нэг зураг авалтын үед тэмцээнд ор гээд тэгээд холбооноос болохоор энэ чамд хэрэгтэй гэд төвшөөжсэн нэг тийм нэг юу өгчээсэн чөлөө өгчээсэн. Тэгээ тэрэнд нь амар их баярлдаг. Би тэр орохгүй байх боломж байсан шүү дээ. Тэгвэл ямар том юмнаас яах вэ? Төсөөлөгч биш шүү дээ. Ийм гоё юмнаас байна гэдэг юм бас. Муухай хараад яана би орсон бол гэж бодоод харамсах чи хамгийн муухай шүү дээ. Харамсах чи хамгийн муухай тий. Хийгээгүй гэж харамсах бүр муухай. Хийсэн гэж харамсах биш тий. Гэтэ хийцэн ч гэсэндээ бас ёо хийгээгүйсэн ч бодлоосаа гэж бас муухай харамсах чи бас муухай. Тийм ээ. Ер нь ч харамсах муухай юм. Харамсах ер нь муухай. Одоо холбооныхоо багш гэсэндээ ингээ ятгсан айгу баярлаг амар тодорхой баярлаа шүү дээ. Аав ээжтэй тэгэж яг ингэжсэнд баярлаа. Ингээ хамгийн их ингээ баярлаг ингээ бариад авчих хүч нь байгаа юу? Байгаа юу гэж байгаа л та. Тийм дэмждэгт арт талын маань даадагт баярлаа гэж. Бүх юмыг даадаг. Одоо тэгэл жоохон мажаал энийг л болчихсон даа.
Одоо ер нь хоёлынгийнх нь ингээ яриад дуусч байна. Тэгээ хамгийн сүүлд нөгөө өөрийнхөө ирээдүйд хандаж хэлэх үг асуух асуулт гэд хэлжсэн шүү дээ. Одоо хоёул тэрийг одоо өнөөдөр чинь 1 сарын 29 2027 оны 1 сарын 29-нд Адья аав ээжтэйгээ эхчтэйгээ дүүтэйгээ нэвтрүүлгийг ингээд үзэж гин гэж бодъё. Хаанаас үзэж явах бол тэг ингээд одоо ирээд жилийн дараа үзэж байгаа Адьягаас асуух асуулт юу вэ? За бодё юу гэж асуувал зүгээр юм лээ. Гэр бүлийнхэнтэйгээ аялсан уу гэж асуумаар байна. Мэдээж тэг тэмцээнүүд маань тэг яасан бэ? Медаль авсан уу? Тэг галаа асааж чадсан уу? Ер нь гал маань яахаар байна 27 хонд гэж асуумаар байна. Уус нэг олон төрлийн найзтай болсон ер нь одоо физикал хижээгийн найзууд найз хандаа найз тэгэл жодогийн найзтайгаа бас ярьдаг байхгүй аялна гэлтэй бүнд аялын системтэй тусгаал ингээл одоо 2-3 жил ярьж юм тэгэл ер нь гэр бүлийнхэнтэйгээ тэгээ найзуудтайгаа ер нь тэгээд аялсан уу л гэж асуу. За. Ер нь ингээд дууслаа. Өөр нэмж ярмаар байгаа юм байсан уу? Ер нь ямар хуу байсан бэ? Тухтай байж чадсан уу? Яаж юм? Хитрхи тухтай байх шиг боллоо. Бүр ингээд хааны байж байгаа мэт бүр ингэж мэгцсэн. Тэг хитрхи тухтай байх шиг боллоо. Тэгээд яриаггүй юм. Тэгэл энэ подкастэнд ер нь хамгийн тохирохны би хандаа гэж бодож байгаа. Тэгээд та бас хандаатай ярилцаад Монголд ирэнгүүт нь оруулаарай. Үнэхээр яг эмгтэн хүн гэдэг бол эмгтэн яаж болох юм бэ? Ханаагаас харж ирсэн. Тэгэхээр мундаг юм билээ. Тэгэл яг би авч маж байгаа. Би найзтай зөндөө юм ер нь сурж байгаа. Одоо ерөөдөө бид нэг аягүй сайн найз толсон. Бисклэжээс хойш. Тэгээд нөгөө нэг уулзах нь л жоохон ховромтой нөгөө нэг цаад чинь нөгөө нэг Японы лиг тоглож байгаа болохоор тэгээд одоо 3 сард ирэх багт тэгтэн л өстэй гоё. Зөндөө юм хийнэ гэж ярьсан байгаа. Тэгээд ер нь энэ нэвтрүүлэг энэ подкаст заавал оруулаарай гэж хэлмээр би бас хандаад хэлнэ чи ороорой. Яг чиний подкаст байлээ шүү гэж. Тухтай юм бэлээ гэдэг. Тэгэхээр тухтай юм бэлээ. Тэгээд бас нэг ярьж марж байгаа юм амар мундаг охин. Тэгээ бүр ухаантай юм ярина. Ухаантай ч юм ярина, хөвгөлтэй ч юм ярина гэдэг юм бүтцээ охин. Тэгээд заавал энэ подкастт оруулаарай гэж хэлмээр байна. Сайн нөгөө баярлаа гэдгээ хэлсэн. Тэгснээс ер нь надад энэ боломжийг үүсгэсэн бүх хүмүүстээ баярлаа гэж хэлмээр байна ахиндаг. Өөртөө бас баярлаа гэж хэлээрэй. Чи чадсан шүү гэж. Гүү чадсан шүү биш шүү юу ярьж байгаа юм бэ? Чи чадж байгаа шүү гэж. Чи мундаг байгаа шүү гэж. Надад итгэж подкастт орсон зөндөө их баярлаа. Нэр төрийн ирэг байлаа. Баярлаа. Надад бас ингэ ярилцах амар гоё тухтай байлаа. Яг бодож исэн шиг тухтай байлаа. Тэрнээсээ илүү бүр тухтай байж шиг боллоо. Нөгөө хүмүүс үзэж байгаа гэдгээс мартсан баг унтах нөгөө нэг унтах гээд нэг хүн нэг юу болчихдээ шүү дээ. Би суллаад нэг гоё болчихдээ шүү дээ. Ингээд яг тийм болцсон бүр сүултээ бүр ингээд камераач бартчих. За баярлаа. Гоё төвлөлт. Тийм үү? Яач тийм болно шүү дээ.